Таа сайн мэдсэн үү өвшөөгийн подкаст эхэлж байна. За өвшөөгийн подкаст энэ удаа бас нэг гайхалтай хүнийг өөрийнхөө подкастэнд урьсан байгаа. За энэ хүн бол комик зохиолч, зураач Эрдэнэ Баяртай би уулзаад байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа энэ өдрийн мэнд хүргэе. За тэгээд таныг бол таны бүтээлэг бол за хүүхдүүд гэлтгүй ер нь бол том усуд бол бүгд бас сайн мэдэж байгаа. Тэгээд бумбардаа гэдэг одоо тэр сайхан дүрийг одоо таны оюун ухаанаас гарсан тий үйл явдлаа одоо бүх юм ингээ гарсан энэ хүнтэй би тав ихнийг уулзуулж байна. Тэр би энэ бумбардаа гэдэг энэ төслөөс эхэлмээр санагдаад байна л та тий. Энэ төсөл юу н хаанаас яагаад эхлэх болсон юм? За тэгээд энэ хүүхдүүдэд энэ төсөл өөрөө яг юу өгөх юм? Тий энэ бүгдийг та нэг товчхон бөгөөд тодорхой хариулаач. Одоо нөгөө нэг маш олон хүн асуудаг, баян асуудаг, сүулдэ одоо баг нэг юм хэдэн өгүүлбэрт. Тэг ер нь ингээд багаал хэлж байгаа. Базаад баг ойлгохдохоор болжлаа л та. Ер нь бол маш товчор хэлэх юм бол хүүхэд багчууд өв соёлоо бомбардаагаар дамжуулаад таних боломжийн бомбардаа олгож байгаа. Аа ер нь бол монголчуудын одоо энэ өнгөрсөн хугацаанд хэдэн мянган жил нүүдэлж ирэхтэй нүүдлийн соёл өв үлдээж. Тэгээ тэр өвийг бид нэр багц контент болгоод хүүхдүүдэд өвлдэй л гэж байгаа. Хойч үйдээ. Шалтгаан нь юу вэ гэхээр одоо нэг 30-аадхын жилийн дараа хэд манай нүүдлийн соёл ер нь алга болно гэж үздэг. Одоо бид нэр яг энэ нүүж байгаа энэ хөвшил байдал тийм ингээд суршмал руу шилжээд ерөөдөө энэ яг одоо энэ бидний нүүдлийн хөв байдал өөрөө ер нь багц болно гэж үздэг. Жишээ нь баримт кино хийдэг а энэ гадаадын судлаачд бол юу гэж үзэж байгаа вэ? 7 жилийн дараа одоо энэ нүүдлийн соёл ерөнхийдөө багц болох нь гэдэг дүгнэлт хийчихэд байгаа шүү дээ одоохос. Тэгэхээр дэлхий бол анхандаа бүгд ингээд нүүд байж модноос буугаад ахуугаас гараад тэгээд тодорхой хугацааны дараа ингээд тарай тарайд дэлхий сууршмал болж эхэлсэн. Ингээд тодорхой хугацааны дараа одоо юу гэдэг юм дэлхийгэрээ суудаг юм сууршмал болоод бид нэр ингээд нүүдлийнхаа хев шинжтэй үлдчихэж. Тэгэхээр одоогийн өнөөдрийн үндсээс харах юм бол энэ монголчуудын нэгдүгээр имиж хоёрдугаар тэн бидний яг үндсэн язгуур соёл дээр нь одоо биднийг бусдаас ялах онцлог болчиход байгаа хгүй. Тэгэхээр энэ зүйлийгээ бид нэгдүгээр чааш нь авч явж хөгжүүлэх хоёрдугаарт өвлүүлж үлдэх. А тэнгуут одоо бидний 3 сая хүн байлаа гэж бодох юм бол тална. Яг одоо юу гэх юм бараг 2 сая ингээд суршмал шүү дээ тий. Амийн орн нутгад оруулаад. Тэгэхээр бидний одоо энэ нүүдлийн хөдөөний энэ гээд аа зүйлийг хотын хүүхэд яаж авах юм гэхэлэр ерөөсөй контентер дамжуулж. Тэгэхээр контент юу вэ гэхэлэр одоо үеийн хүүхэд хүмүүсийн одоо юу мэдээлэл авдаг хамгийн том гол цогноод байдаг. Тэгэхээр би өөр одоо Монгол уран бүтээлч гэж үүрэг бодож байна гэхэд би яг одоо Монгол талаасаа хүүхдүүдэд юу өгч болох вэ гэхэлэр хамгийн түрүүнд одоо юу гэдэг үе соёлын асуудал гарч ирж байгаа юм л та. Энэ та түрүүнд хэллээ шүү дээ. Өв соёлыг, нүүдлийн соёлыг бидний ингээ те одоо энэ хүмүүст одоо энэ сууршмал соёлд одоо хүссэн хүсээгүй сууршмал соёлыг бол зохицооч чадахгүй. Тэ бүгд л ингээ сууршмал соёл руу шилжиж чинь. Энэ соёлыг энэ сууршмал соёлд одоо ингэж өвлүүлж үлдээж ингийн зориг нь яг юу вэ? Бид нар энийг одоо мэдэж авлаа гэдэг энэ нүүдлийн соёлыг миний хүүхдүүд мэдэж авлаа гэдэг яг ялгаа нь одоо юу байх вэ? Энийг та нэг онцолж хэлээч. Хүн гэд нэг тархираа савж удаад ой ухаан алдчихлаа гэж бодлоо те. 20 настай хүн бэ, 30 настай хүн бэ. Тэгээ тэр хүний өнгөрсөн амьдралынх нь одоо бүх түүх мартагдвал тэр хүн юу тохиолдох вэ? Тэр хүн амьдраагүй юм шиг болно те. Яриад идэг оршин байгаад идэг. Тэгээ тэр хүн одоо юу гэдэг өөрийнхөө бүх дурсамжийг мартчихлаа гэж бодъё. Ээж аваа те бүх юмаа мартчихлаа гэж бодъё. Яг тийм кинонууд гардаг шүү дээ те. Тэр яг үндэстэн болгонд өөрсдийнх нь тийм одоо гэдэг язгуур соёл гэж байдаг юм байна л да. Бидний өнөөдөр хятад хүнээс, Америк хүнээс ялгарч байгаа нь бидний соёл, монгол хүн гэж байлгаж байгаа. Тэгэхээр одоо орчин үеийн хүн монгол хүн гэдэг бол нүүдлийн соёлч гэлтгүү одоо сууршмал соёлтой хүн болчлоо шүү дээ, тийм. А гэхдээ л одоо адилхан юм сууршмал соёлтой улсуудад очих лэр за энэ бол одоо Вьетнам байгаад энэ яг энэ Вьетнам хүн байна. За энэ бол хятад хүнээс иймэр ялгаатай гэдэг ингээд ялгаж болж байна одоо тий. Тэгэхээр одоо энэ төвшөө гэдэг хүний онцлогийг бүх хүнийх нь онцлогийг нь аваад таяхад төвшөө гэдэг хүн байхгүй болох байхгүй. Яг тэрнтэй адилхан Монгол хүний одоо тэр онцлог гэдэг Америк хүнээс ялгаж байгаа бусад үндэснээс ялгаж байгаа ялгааг нь аваад таяхад
Тэр зүгээр хүн байхгүй. Тэр даяаршил гэдэг зүйл бол өөр хүмүүсийг яг адилхан болгож байгаа юм л. Одоо хүчтэй том соёл нь. Нэгцээр хагаад одоо дэлхийн нийтрэл адилхан болох нь шүү дээ, тий. Дэлхийн хүн гэдэг бол босод одоо бүх хүмүүст харьцаж болдог хүн болж шүү дээ, тий. Тэгтэл дэлхийн даяаршил руу явж идэг. Тэр даяаршил донд одоо манайх шиг юм жижиг хүн үндэстэнүүд л алгуулдаг байхгүй. Одоо энэ Монгол хүний өв соёл одоо онцлог бүх юмнуудыг нь авч хаяад ингээд тавьхад бид нэр хамгийн энгийн жишээгээр одоо шууд худалдагдахад бэлэн байхгүй. Хамгийн аймар нь тий. Тэгэхээр манай улс, манай үндэстэн байхыг хүсвэл одоо өөрсдийнхөө өв соёл, өөрсдийнхөө одоо энэ язгуур шин чанар дээр анхаарах сонголт байхгүй. А энэ дээр анхаарахгүй ч болно. Анхаарахгүй байж гадаг алга болсон үндэстэн ч зөндөө байгаа шүү дээ. Одоо жишээ нь 40,000 соёл байсан гэж үзэх юм бол одоо юу гэдэг 200-аад улс нэг үндсэн хитэн шашин соёлд ингээд хуваагдтал байж л байгаа зүгт. Тэгэхээр Монгол хүн Монгол гэдэг шин чанараа одоо бүрэн танихгүй дээр бүр ингээд алдахын цагт тэр хүн хинч байж болох байхгүй. Монгол гаралтай байж болно, Монгол цустай байж болно. Тэглээгээд тэр хүнийг монгол гэж хэлэхэд хэцүү шүү дээ, тий. Тэгэхээр ямар үндэстэн хамгийн сайн хөгжиж байгаа вэ гэхэлэр өөрсдийнхөө уг үн чанараа таньсан үндэстэн л өөрийгөө бусдтай зүг харьцуулж бусдаас суралцж бас өөрийнхөө сайн онцлогуудыг авч явж хүчрэг байж чадах байхгүй. А тэрнээс ши бол одоо юу гэдэг нь бид нэр одоо Монголоо хайгаад шít үндсэндээ. Одоо хамгийн чухал нь бол Монгол улсын эдийн засгийн хөгжилтэй болох эсвэл илүү ингээд дэвших гээд ярьдаг. Гэхдээ тэр эдийн засгийн хөгжилтөө тэр хүн одоо тэр нэг хоцрогдоод байгаа гэдэг өв соёл гэх юм уу, Монгол онцлог гэх юм уу, яг энэ Монгол орчинд өсөхгүй бол Америк төсөж байгаа хүүхэд Америк л юм бохоггүй. Герман төсөж байгаа хүн Герман л хүн. А зүгээр тэр Монгол гаралтай юм бохоггүй. Тэгэхээр бид нэр тусгаар тогтнолыг одоо үн цэнтэй гэж яриад олж аваад ингээ ярихлээр буцаагаад биднийг Монгол хүн байлгаж байгаа бол Монголын нахуй соёл, Монголын түүх, Монгол улсын тусгаар тогтнол, тэгээд энэ нэг нийтийн эрх ашиг. Энэ ч л биднийг Монгол хүн байлгаж, бусдаас ялгаатай байлгаж байгаа бохоггүй. Тэгээ энэ өөрөө одоо ихдээ яагаад үн цэнтэй байна гэдэг тэгэхээр жишээ нь бүхэл бүтэн еврей гэд одоо үндэстэн аль бүр манай ерний өмнө байж л тээ. Тэгээд ингээд уусгүй тинээд минээд явсараад одоо цай уус байгууллаа шүү дээ. Тэгэхээр соёл өөрөө тийм чухал одоо юу гэдгийг тэр үндэстэн тэр зүйлийг байлгахад нөлөөлч чаддаг зүйл байгаа байхгүй. Тэгэхээр Монголын язгуур, суурь хэдэн мянган жил хөгжүүлээд бүр эцэг гүрэн болтлоо хөгжижсэн соёл маань өөрөө бидний одоо энэ нүүдлийн соёл байхгүй. Бид нэр одоо юу гэдэг сууршмал эсвэл бод христийн соёлтой хүмүүс биш шүү дээ, тий. Яг л энэ л асуудлын гол нь байна. Тэгтэл бид нэр энэ алга болж байгаа юм байна. Энийг хүүхдүүдэд дамжуулах очт үлдэх хэрэгтэй юм байна. Гэхдээ энийг цогцоор одоо жишээ нь бомбардаа яагаад 108 цуврал хийхэр болсон байх хэлэр. Ер нь бол бит болон бит бус гэх соёлын үүд байна л да. Тэгээ нэг 5 бүлэг туваагаал тоолдог байхгүй юу? Одоо мал маллах ч юм уу эсвэл уртын дуу гэл ингээд тоолох хэлэр. Цогцоор миний тоосноор бол нэг 90-д 90 хитэн л юм гол дамжуулах хэрэгтэй тийм соёл байна гэж үзсэн байхгүй юу? Үеийн үед тий. Тий. Бид нэр л хийсэн одоо юу гэдэг энэ нутагт л гарахаар. Тэр энийг одоо хизээч тэнд очиж үзээг хүүхдэд яаж сонирхолтойгоор хүргэх вэ? Тэр хүний сонирхлыг яаж татах вэ гэхлээр өөрөө энэ анимашн комикс гэдэг энэ дүр төрх сурсан контент аахгүй. Тэгэхээр энэ нь бол өөрөө манай улсад бол одоо юу гэдэг юм шин тутам тэгээд дээр нь хөгжил багтаа байнгут би өөр одоо яг энэ чиглэлийн нэг уран бүтээл хийдэг хүний хувьд за төрүүлээд яг энэ сэдвийг нь хүмүүст хүргэе гэж бодсон юм л та. Тэрнээс шүү би учиргүй одоо юу гэдэг нэг хөтөө морь малн дуртай ч юм уу эсвэл одоо юу гэдэг нүүдлийн соёл бүх юм шүү энийгээ л гэдэг юм байхгүй зүгээр л энэ хэсэг зүйл чинь алдрах юм байна энийг цогц контент болгоё энийг үлдээ а ингээд хүүхд залуучуудтайгаа одоо ингээд энэ дээр арай сэтгэлтэй болгоё тэгээд жишээ бол айгүй хурдан гарчиж байгаа юм л та манай нэгтгэн номыг уншсан хүүхд хөтөө очиад шууд хөтөөний айлд очиод арга саврч хаана би аргалд явъя гэдэг ч аахгүй а хэрвээ тэгээгүй хүүхд бол энэ юм пасс вэ пипал гэдэг юм байна л та гэх мэт шилэнгээр одоо бид нэг хитгэн ном хийхэд үрдүнэн шууд гарт хүүхд төр. А дээр нь би яа хүүхдийн контент хийдэг вэ гэхэлэр одоо юу гэдэг нэгэнт төлөвшсөн хүнд юм ятах аюу хэцүү юм байна л та. Тэнгүүд ирээдүйн хөрөнгө оруулалт хийх нь бол одоо хамгийн үр дүнтэй хөрөнгө оруулалт гэж үзэж би хүүхдийн хөрөнгө оруулалт хийдэг байхгүй. За
нүүдлийн соёлын талаар та бүтээр бас нэлээд одоо ярианыхыг хинт хэллээ тий. Тэр энэ нүүдлийн соёл за биднийг бол яг Монгол хүн болгож одоо Монгол гэдэг одоо үндэстэн нүүдлийн соёлоор нь дамжуулж бид нар одоо таньж мэдэж болно гэдэг юм хэллээ. А тэгвэл одоо энэ нүүдлийн соёлыг нутагшуурж би нүүдлийн соёлын талаар хүүхдтэй таавс хүүхдтэй хэлснэ. Энэ нүүдлийн соёлын талаас эмэгтэй хүүхэд Монгол эмэгтэй хүүхэд ямар хүн болж өсөх юм? Монгол эрэгтэй хүүхэд ямар хүн болж өсөх юм? Та энийг нэг хэлээд өгөөч. Аха. Яг хоо одоо нүүдлийн соёл өөрөө юм бас нэг юм тодорхой хөгжлийг тулсан ба шүү дээ, тийм үү? Тэнгууд миний ойлгож байгаагаар монголчууд бол тэрийг юм өндөр түвшинд хөгжүүлж. За. Хүн ингээд нүгэл авил нүсээр хагаад ямар түвшинд нь одоо нүүдэлчин амьдтай байж болно гэдэг одоо хамгийн классик жишээ нь монголчууд. Хүмүүс ингээд сууршмал амьдралаар амьдсараад хамгийн айтайхан сууршмал болдог гэдэг жишээг бол бид нэр үзэж байгаа шүү дээ. Нойл нүүр онгойгоод ингээд угаадаг мухад хэрэг өгчж шүү дээ. А тэгвэл одоо ингээд өнөөдрийн өнцгөөс ингээд харахаар манай нүүдлийн соёл чинь өөрөө дэлхийд байгальд хамгийн дарамт багтай, хамгийн минималны, хамгийн одоо тогтвортой хөгжлийн хэв шинжийг хадгалсан соёл болж хуурж байгаа байхгүй юу? Бүр тусдаа. Тий. Одоо доктортой хөгжлийн нэг 5 шин чанарыг хадгалаад одоо тийм ингээд баг зардал гаргадаг яа гэдэг ингээд нэг шинж явуул бүгд нүүдлийн соёлт байна. Тэд нар хамгийн минималны бөгөөд хамгийн дарамт багтай байгальтай хог хаягдлгүй ингээд амьдарч ийн л та. А өмнө нь бол энэ нь бол зүгээр л одоо юу гэдгийг түүхэн хувцтай хүн төрөлхтний нийгэмд ингээд нүүдлийн хэсгийнхний онцлог байсан бол одоо болохоор нөгөө талаас нь харсан чинь энэ нүүдлийн соёлт чинь сайн юм байна гэдэг. Би бол нүүдлийн соёлыг бол одоо юу гэдгийг хүний тав тухтай амьдралын тодорхой хэмжээний шаардлагыг хангахгүй учраас орхигдоод одоо хүртэл ингээд хомигдоод магадгүй манай улс хөгжлийн хувьд хоцрогдоод байгаа учраас үлдчихэд байна. Аа. Гэтэ нөгөө талаас нь аваад үцхэд энэ соёлт сайн юм байна. Дээр нь сайн ч муу ч би одоо ээж аваагаа ах дүүгээ удам судар уг үнсээ мэдэх юм бол би тэрэн дээрээ өөрийнхөө хөгжлийн загварыг ч юм өөргөө хөгжүүлэх арга олно тоо. Тэрэн шиг монголчууд өөрсдийнхөө одоо энэ онцлог шин чанаруудаа таниад тэрийг зөв таниад тодорхойлоод мууг нь хаяаж чинийг авч үлдээд тэгээд хамгийн гол нь одоо бусад хүнээс ялгархгүйс ганц онцлогч нь өөрөө нүүдлийн соёл болчиход байхгүй. Одоо сууршмал соёлтой Япон хүн дээр очиод монгол хүн ийм ялгаатай гихтэл чам сонирхолтой санагдана. Тэрэн шиг би Япон хүн шиг иймэ гэвэл тэр хүн тийм үнцэнтэй харагдахгүй байхгүй. Тэгэхээр хүмүүсийн хоорондын одоо нэгнээсээ ялгаатай байдал чинь сонирхолтой байдлыг үүсгэж байгаа байхгүй. Сонирхолтой байдал чинь орчин үед бол буцаагаад нөгөө онцлог ялгарч чинь бизнесийн хувьд одоо илүү боломжийг олгож байгаа юм л та. Аа тэгээд дээр нь одоо монгол хүүхэд гэж ийм байх хэвээр эсвэл одоо монгол хүн гэдэг чинь ийм гэдэг язгуур хэрвээ хайх юм бол бид нэр өнгөрснөрүүл өөрсдийнхөө яг суур одоо юу гэдэг мөн чанарл бол орж байгаа хгүй. Тэгээ тэрний югаар илэрхийлэхдгийг ихлээр бид нарыг ахуй амьдрал соёлоор. Аа тэгээ мэдээж одоо орчин үед хоёр төрлийн монгол хүн үүсчлээ. Нэг нь юм сууршмал соёлтой нөгөөх нь одоо яг хөдөөгөр амьдарч байгаа. Аа тэгээд тэр хоёрын дунд ингээд зөрөө гараад ингээд зөндөө асуудал үүсдэг ч гэсэн сонхоор гараад ингээд машин хотыг харахаар надад яг юм нүүдэлчин шин чанар нь өөрөө ухамсарлаг өмөртлө цаана байгаад идэх байхгүй. Машин унж байгаа нэг талд мөр унж байгаа юм шиг тий. Хоорондоо ингээ нэгэнтэй харьцаа цонхороо ингээд сүүгээд өргөж байгаа нь яг нөгөө нэг цаад юм уг нь байгаад байгаа байхгүй. А гагцгүй цэвэр одоо нөгөө сууршмал соёлыг шүтэх эсвэл цэвэр нүүдлийн соёлыг үгүйсгэхтэй гол биш тий. Бид нэр тэртээ тэргүүл орчин үеийн ертөнцид орчин үеийн улс олж хөгжих ёстой. Гэхдээ зүгээр гагцгүй тэндээ өөрсдийнхөө одоо мөн чанарыг таньж мэдээ тэндээ хумсартаас хандасаа л гэдэг л хэсэг байгаа байхгүй. Тэрнээс ш бол одоо сансрын хөлгийг бол нүүдэлч зохиосон гэж яриад ч юм уу те. Америк ТВ-г бол монголчууд нээсэн гэж яриад байж болохгүй шүү дээ те. А тэгэхээр нүүдлийн соёл сайн юм байна, муу юм байна. Муу нь угаасаа шахагдаад ингээд угаасаа алгуулж байгаа юм байна. Сайн нь бол энэ чинь бидний одоо юу гэх юм нөгөө уг гарал байна. Энд бидний шин чанар байна. Энд бас сайн зүйлүүд байна. Тэ энэ соёл чи өөрөө одоо айгу инженеэр тайлбарлах юм бол хүн ингээ агуугаас гараад нүүдэг болчихлээ тий аман ингээ нүүдэг бол тэгээд тариа тариад нэг хэсэг нь ингээд сууршиж эхэлж дахиад ингээд магадгүй хэдэн мянган жил өнгөрсөн чинь нүүдэлчдийн хамгийн супер хэсүү нь одоо манай нэг жишээ авт Чингис хааны үе юм байхгүй
Тэр дээцгтээ хөвчсөн байсан. Одоо нүүдэлчэд хамгийн хурднаар одоо 100 км-т хэд өдрийн дотор очдог ч юм уу, тий? Одоо бүр хамгийн одоо юу гэдэг юм цэрэг арим нь хоол хүнсээ аваад ингээд хамгийн байж болохоор ингээд хамгийн супер хөгжлийн цэгт ингээд нүүдэлчэд очиж л дээ. Тэгэд суурьшмил соёл одоо юу гэдэг нь нүүдэлчдэд дарлуулж исэн байхгүй. Тэгээ мэдээж нөгөө суурьшмил соёл чи хөгжсөөр аваад хөгжсөөр аваад ингээд одоо ярих хэрэгтэйгээр нүүдлийн соёлоос суурьшмил соёл чинь ингээд тасрах өндөрт очлоо шүү дээ шинжлэх ухаан болоод. А тэгэнгүүт бид нар энэ супер хөгжлөө энэ одоо цаг үед аваад ороод ирсэн. Бараг цорын ганц үндэстэн болж хувирчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энийг яаж одоо илүү өнөө үед эргэлтэнд оруулж өөрсдийг ингээ гаргаж ирж дэлхийд ялгарч багт үнээр аялал жуулчлалын бүтээгдэхүүн хийж бид нэр одоо юник байх вэ гэдэг цаг үед бид нэр болоод яг амтарч байгаа байхгүй. Аа дахиад энэ дэр бүр ахиулаад явбал бид нар энэ соёлоо зөв судлаад илүүтэй энийг хөгжүүлээд тэгээд энэ дээрээ суурилсан одоо бизнес болоод одоо соёлыг дахиж инновац хийгээд ингээд энэ мэн өөрө бидний давуу тал болох хоцрогдол биш давуу тал болох тэр зүйл рүү ажиллах ёстой болчиход байгаа. А тэгээд яг хөө зүгээр нэг бодит байдал дээр миний харж байгаагаар бид нар тэр хэмжээнд ухамсарлахгүй учраас тэгэл ингээл өдрөөс өдрөрт ирэхэд энэ чинь ингээл нэг ертөнцийнхэн чамаар ингээд алга болоод байгаа хөө. Тэгэхээр ядаж зүгээр энийг одоо юу гэдгийг контентэн дээр үлдээгээд тэрийг нь хүүхд багчууд нь багасаа үзээд нулимай тахгүй маа гэхэд бол ад үзээ тахгүй тийм нэг сэтгэлтэй болмор шүү дээ. Тэгэхгүй бол манай өвөө аав ч гэсэн муухайгээ сууж иж болохгүй шүү дээ. Хинч тэгдэг үү зүтэй. Тийм шүү дээ. Аа тэр өвөө аав ч н хэдий муухай байлаа гэсэн чинь байгаа учраас аяг үн сэмтэй улам л үн сэмтэй болох юм байна л да. Тийм тэгэхээр Монгол улсыг монгол хүн байхын үндсэн өөрийн соёл нь ахуй нь учраас энийгээ бид нар нөгөө ухамсарлах, ойлгох, судлах, хөгжүүлэх шаардлага байгаад байгаа. Тэгэхээр би өөрөө хүүхдийн уран бүтээлч хүний хувьд чадах юм аа одоо энэ уран бүтээлээр хийж юм л гэсэн санаа. Би бас энэ чэнээс ингээд тантай сайн ингээд яриад ич бодлоо л та. Энэ нүүдлийн соёл зүрн давуу тал яг биднэрт юугаар илэрхийлэгдэж байна? А бас сул тал нь юугаар илэрхийлэгдэж байна гэж хамгийн түрүү орж ирж байгаа юм нь монголчуудыг хаач очисон нэг те юмд аюугаа амархан тасн зөгцдөг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр бидний нэг нүүдлийн соёлын бас нэг цусанд нь та дөрөв нэсэж байгаа учраас бид хаач очисон нэг төд удлгүй ингээд тасчдаг. Тэ? Тэгэл бүр хизээний тэнд нэг амдиржсэн юм шиг те бүр хоолонд нь ч тэгсэн тасч. Энэ бас нэг нүүдлийн соёлын энэ нөгөө бас нэг үгэнд нь байгаа учраас энэ бидэнд амар том давуу тал болоод байгаа шүү. Тэ? А сул тал нь юу юм бэ хэ нөө хотын соёл руу орохор нь олон хүмүүстэй нэг тийм харьцаанд орч нэг зөв харьцаанд ороход аюу хэцүү болчиход байл л тэ нэг чаддггүй ингээд нэг одоо хэдэр ааштай ч гэдэг юм одоо та түрүүн хэлсэн шүү дээ ингээд зүгээр хотын суурьшмын соёл нь байгаа мөртлөө зам дээр машин унж байгаа ч тэр хүмүүстэй харьцаж байгаа ч тэ энэ бас нөгөө нэг ингээд нэг бас нөгөө талаараа ингээд нэг юм чи хоёр талтай шүү дээ ингээд сөрөг тал нь юм болов гэж ажиглагтаад байна л та тэ тий яг хаа тэгээд одоо энд ингээд их тийм сонир хандах хэрэгтэй яагаад тэгэхээр энэ бүхний чи аваа хайчаар бид нар байхгүй болчих واخгүй. Харин Монгол байхгүй болчих гэдэг тийм. Нэг бол яг Япон хүний соёлыг аваад одоо миний Монгол гэсэн бүх юмнуудыг авч хаяал Японд байдаг бүх чанарыг суулгахад би шууд л Япон байхгүй. Монгол цустай байж болно Япон. Аа. Яг тэрнтэй адилхан Америк герман хүн болол хоёр чинь. Тэгэхээр хүмүүс хоорондоо ялгаатай байдаг шиг үндэстэнд сайн муутайгаа ингээд онцлогтойгоо байд юм байна л да. Америк хүнд нэг сайн тал байгаа л бах, муу тал ч л байгаа бах. Япон хүнд сайн тал байгаалах муу тал байгаа. Монгол хүн ч гэсэн сайн тал байгаа муу тал. Шалтгаан нь юу вэ? Тэдний соёл. Соёланд байгаа. Тийм. Тэгэхээр соёлын ойлголт бол өөрөө хөгжөөд хүчтэй болоод эрхийн цаг тухайн үндэстний одоо мандан батрал болตก. Тэр нь буураад алга болох лэр тэр үндэстэй алга болตก. Тэгэхээр бид нэр оо энэ өстой нүүдлийн соёл хэрэггүй юм. Одоо энд хаач ашиглахдахгүй. Энэ үгсэн хөдөө гэвэл иргэдэ чи өөрийгөө үүсгэчихэж байгаа. Чи тэг өөрийгөө үүсгэж ихлээр ямар ч хөвчлөлтэй газар хаач ч чи чамаг бас хинч тоохгүй. Чи хий цагаачлахгүй. Тэгэхээр асуудлын гол нь хаана очиж ийнэ гэхэлэр би гэдэг чинь нөхөнд чи байна, үндэстэн чи байна. Тийм л учраас одоо юу гэдэг одоо хүмүүс үндэстэнд улсуу тусдаа оршоод өөрсдөө их төлөмжлө хамгаалаад тэрнийхөө төлөө ингээд
дайн тулаан хийгээд нус сүлэмсээ урсгаад байгаа хөөхгүй. Аа. Надаас ганцхан Монгол гэдэг хэсгийг авал хаяхд би хамгийн тав тухтай хамгийн өөрт ашигтай газраал амьдрна. Тийм биз дээ. Хүн болсных. Аа. А тэгээд Монгол гэдэг нэмчлэр энэ шорон дунд нь, утаан дунд нь бүргэч гэсэн энэ газар шоронд энэ зүйл дээр үнсэнд байгаа учраас хүн байгаад байгаа хөөхгүй. Тэр энэ ч өөр нэг оршин тогтнолын асуудал. Яг энэ үнцгэс нь л илүүтэй хармаар байгаа. А мэдээж эндэр дээр одоо шүтгийн судлаачид тодорхой төвшний одоо хөгжүүлэгч хүмүүс илүүтэйгээр ингээд нөгөө хөгжүүлэх ажлуудыг хийх ч гэсэн энэ ч өөрөө нэг ард түмний хувьд ингээд амьдралаараа авч явж идэг зүйл. Одоо намайг 13 дугаар зууны үеийн жинхэнэ монгол хүн намайг одоо монгол хүн биш гэж хэлэхгүй юу сте. Тэ штэ. Тэ тэгэхээр би бол монгол хүн тэр хүн ч бас монгол хүн байхгүй. Цаг үед нь өөр. Тэгэхээр манай улсын тусгаар тогтнол тэгэд одоо юу гэдгийг цааш хэдэн жил байх вэ гэдгээр л манай соёлын хэр чадамжтай соёл юу гэдэг авч үзэж болох байхгүй. Магадгүй бид нар маш сайн соёлоо авч яваад үтээ хүрсэн учраас одоо ч монгол гэдэг юм байгаад байна тэ. Бид нар тусгаар тогтнолоо алдаад одоо гэдэг том улсын зах нутг байж үзсэн биз дээ. Тийм шүү. Тэгэ тэрийг боцааж авч болох гэж одоо хичнээн жил зарцуулаг түүхэн дээр байгаа шүү. Аа гэхдээ л алга болчих болохоор бол болохоор шүү. Тэгээ одоо бидний уусаа алга бол болохоор байсан шүү. Тэгэхээр бидний юу авч үлдээ таа гэхээр энэ нэг одоо юу гэдгийг Монголын хүний нэг байлгаад байна. Гагцгүй энийг хэр улс ууртай судалж ийн оноогийн одоо шинжлэх ухааны өнөөгийн хүмүүсийн төвшингөөс энийгээ бид нэр хэр одоо юу гэдгийг харж байгаа юм бэ гэдэгт л байгаа тахгүй. Хоцрогдол гэж харуул хоцрогдол шүү дээ тий. Хин хүдэг нэг гэрэл малын бүс дагаад байх вэ гэж боддог. Онцгой нис мэрэл шүү дээ тий. Усан сэлмэрэл шүү дээ. Гэхдээ тэр нөгөө нэг өрөөч мэдхгүй тэр мал дагаад байгаа хүмүүс чинь бидний хин бэ гэдгийг сануулла. Тэгээ бидний мөн чанар ингээд оршиж байгааг илэрхийлж байгаа тахгүй. Тэгэхээр ямар өнцг ямар үүднэс асуудлыг харж байгаадаа л асуудлын голнд байгаад байгаа болохоос биш ертөнцийн бол оршин тогтнодгоор тогтнож байгаа монгол үндэстэн байгаагаар байгаа сайнч мууч соёлтойгоо байгаа тий а гагцгүй нэг илүү хомсортой илүү одоо эдийн засгийн хэрэгэлттэй илүү урт настай болгох илүү аавж үлдэх илүү хөрсөн дээр бат болгох тий ер нь бол подкастын маань эхний хэсэгт бол энэ нүүдлийн соёлын талаар та бүхэн нэлээд төвлөрч ярилаа л та тий. Одоо би танаас бас нэг товчхон яг нэг ийм супер асуулт асуугаадах юм. Тэр нь юу вэ гэхээр яг тэр нүүдлийн соёл одоо түрүүн та хэлсэн шүү дээ ингээд хөгжлийнхэн бүр дээд цэгтээ очиж байх үед ер нь манай Монголын ард түмэн үр хүүхдүүдтэй энэ нүүдлийнхэн соёлын ач холбогдолч гэдэг юм уу монгол хүн байх ухааныгч гэдэг юм уу ер нь яаж өвлүүлж байсан юм. За мэдээж тэр үед бол комик ном байгаагүй байсан байх л да тий. Яг хөө тэр наадмын гэж их ингийн за амьдралаар авахгүй юу? Ерөөсөө өөрсдөө тий. Тий амьдралаар одоо бид нар яагаад асуудал үүсээд байгаа вэ гэхээр бид нар тэр нүүдлийн соёлч амьдрах болцсон байхгүй их юм. А тэгээ тэр одоо яг амьдраад байгаа хэсэг нь ой юу гэдгийг одоо тэр өөрсмөс соёлоор бас өөрсдөө үзүүлж болохгүй юм гэж юу? Болно. Нэг одоо комик хийгээд шүү дээ. Одоо жишээ нь би энэ нүүдлийн соёлч байхгүй бол юугаараа контент хийж хуухай маячих юм бэ тий? Аа тэгэхээр өмнө нь бол тэр хүн чинь нүүдэлч байх гэж хичээдгүү, монгол хүн байх гэж хичээхгүй зүгээр л тэр үндэстэн тэр улсын амьдарч байгаа араа зүгээр л амьдралаараа тэд нар чигэн одоо юу гэдгийг өөрсдөө тодорхойлч чадчихсан байхгүй. Тэгээ нүүдэлч хүн бол эсвэл одоо тэнгэр үзэлтэй манай монголчууд бол юмд ингэж ханднаа. Итгэл үнэмшилтэйсэн байхгүй. Маш тодорхой байсан. Тодорхой. Угаас тэр гайхаад их байхгүй тий. Мөр мала малхыг хинэрч заалахгүй амьдрахаа хинэрч заалахгүйсэн байхгүй аа гагцгүй одоо юу гэдэг нэг цаг үе юмний хөвгчл улс төрийн нөхцөл байдал маш олон зүйлсээс болоод бид нэр ингээд нөгөө нэг амьдралынхаа зарим хэсгийг санд зарим хэсгийг сандгуул болчихгүй юу товчоор хэлэх юм бол одоо манай Монгол улс нүүрлчээд байгаа сэтгэлгээний хямрал бол бид нэр өөрсдийнхөө соёлын нэг одоо социализмын 70 жилд ингээд балруулдуулаад ийм өөр үзэл суртал орж ирээд угаса салцсан дээр л үсэт байгаа хгүй. Төвчөөр хэлэх юм бол гудамд гараа чи монгол хүн гэхэд хэрэг тодорхойлж хэлж чадахгүй юм байхгүй. Тэгээд тэгсэн мөртлөө дадалч зуршил аав ээжээс авсан юм нь байгаад байдаг. За худлаа гэвэл нэг хотор жоохон гарал мал малч хүн байдаг. Энэ юм нэг хэдиймээр тодорхойлогдоод идэг. Хөгжлийнхөө бодлогыг хийгээд чаашаа явах гэхлээр
бид нэр асуулт гарч ирээд байгаа байхгүй. Аа. Нэг юм завсартдсан тий би амьдралыг тэдэн жилийг санахгүй нэ гэж юм шиг ийм мэдрэмж. Нийт монголчууд гарчхлаэр иргэд хуваагдчихад байхгүй. Энэ хөдөөний соёлоос салж ийж шинэ соёл руу дэвшчихэж бид нэр хөгжих юм байна гэж нэг бодож байгаа хэсэг байна тий. Эсвэл ерөөсөө энэ нэг машиныхаа цонхоор сүгэл өргөөдэй ингээдээ гэдэг чинь нөгөө талаа барьж байгаа хэсэг байна ч гэдэг юм уу. Тэг хүмүүс болгын янз бүр ингээд нэг юм нөхцөл байдал үүсчихэд таггүй. Тэгэхээр бидний хөгжлийн хурд сэтгэлгээний саад болоод байгаа хамгийн том асуудал бол бидний өөрсдөө танихгүй байгаа байдал, өөрсдөө үн цэнтэй гэдгийг ойлгохгүй байгаа байдал ч юм уу, тэ? Эсвэл дутагдлаа мэдхгүй байгаа байдал, нийтээрээ юм нэгцэн ойлголт зөвшөлт хүрээгүй байгаа байдал. Товчлондоо Монгол хүний философи нь өөрөө юм тодорхойлолтоосоо салцсан учраас яг ийм дэ гэдгийг хэлж чадахгүй байгаа тахгүй. Гэтэл одоо Япон ч юм уу, Герман хүмүүс бол яг ингээд түүх нь вэж яадаг, өөрсдөө алдаа оногоч мэдчихээдэг. Яг би энэгээрээ ийм юм аа гэдгийг бол тодорхойлох. Гэхдээ тодорхойлохгүй ирсэн ч гэсэн тэр нийт тэр тийм соёл нь байгаа учраас явт юм байна л да. А ингээд чадаагүйнүүд нь уусаад алга болоод ингээд хин чившилдэг болт. Аа яа. Тав дээр амар том юмны талаар яриад байна. Тэ? Уул нь том биш. Уул нь ерөөсөө юуны асуудал юм гээд ихлээр их энгийн асуудал. Ууг нь бол их энгийн. Тэгтээ юу гэдэг нь нийтээрээ энийг ингээд энгийн юм уу гэдэг юм уу эсвэл яг гол юм нь нийтээр ойлгохгүй байгаа учраас энэ бол одоо юу гэдэг нь бидний хувьд асуудал. Асуудал том асуудал болж харагдаад байгаа. Асуудал болж харагдаад ингээд том болж харагдаад байгаа. Аа. А тэрнээс шул одоо дэлхийн нийтээрээ 2 дээр 2-ийн 4 гэдэгт хинч марахгүй шүү дээ. Тэр нь тухайч бодохгүй шүү дээ. А тэгвэл Монгол хүн хин бэ? Монгол хөөхт гэж юу вэ? Монгол улс гэд ярих гэхэлэр хүн болгон бодоод байгаа хөөе. Хүн болгон ингээ асуугаад энэ маш том асуудал болч хувираад. Тэгэхээр бидний одоо нэг зовлон өөрө юу вэ гэхэлэр яг тэр уг язгуураас ингээ салцсан. Дундх одоо халдагдлалд орцсон. Тэгээд энэ шинэ ирж байгаа ертөнц дэлхийн хөгжлөөс хоцорцсон. Тэгээд энтэй хүлээх гэж ядж байгаа. Тэгтээ өөрийгөө танихгүй байгаа нэг юм залуу хүний дүр төр очиж байгаа байхгүй. Амьдралыг таних гад бодлож байгаа. Тэгтээ айгүй юм сурмаар байгаа. А гэхдээ яг чи хэн бэ гэж ярихлаар аав ээжээ сандгүй нэг юм хүн байвал нэг юм хүний дүр төрхтэй амт байхгүй. Тэр энэ хүн чинь ямар ачаал бүтэлтэй эсвэл ямар одоо зэрлэг үнэмшилтэй ажиллах вэ гэдэг чинь бол нэлээд бүдлэнтэй юм бол болж байна одоо ман дунд юм шиг. А тэгвэл хиний хүүхэд эцэг их нь яадаг гэр бүлийн соёл нь ямар одоо цаашдаа би ямар болох тухайга бодцсон тэгээд ер нь эзэмшсэн боловсралтай залуу хоёрын хооронд бодож байгаа бодол цагаа нөхцөж байгаа байдал нэг өөр байна да. Өөр өөр. Тэг энийг л хэлээд. За тэгээд бит хоёрын яриаг ингээд сонсож байгаа эрхэм монгол хүн та би одоо танаас асуумаар байна тий. Яг монгол хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Монгол соёл гэж ямар соёлыг хэлэх вэ? Бид юу нэг хаашаа яваад байна вэ? Бидний монголчууд бидний чин зориг, чин хүсэл яг юу вэ? Энэ бүгдэд та нэг яг өөрийнхөө бодоод нь хариулаарай гэж хэлмээр байна. Тэ? Би бол за нэг 10 хүн хариулсан байхад магадгүй 2-оос 3 нь ижилхэн юм бич магадгүй гэж бодоод яг энэ айгу тодорхойгүй байгаа учраас л бид энэ дээр маргалдаал ингээл нийгэм хуваагдаад байгаа болов уу гэж бодоод байгаа байхгүй. Тэгин одоо жишээлхэн бол Япон хүн дээр жишээ авъя л да. За. Япон хүн бол маш хариуцлагатай. Аа. Тэнгууд Япон хүн одоо нэг хүн Япон хүн цагаа барихгүй байе гэж бодлоо. Тэгээ хариуцлахгүй байе гэж бодлоо. Аа. Тэнгууд тэр хүний шууд юу байдалд ор. Чи Япон биш юм уу гэд нөгөөдөл асуу. Манай хүн би Япон хүн шүү дээ. Аа би Япон хүн байж ийм байж болохгүй шүү. Болохгүй гэдэг. Шууд ингэ цусанд нь сууж шүү, тэ. Тийм. Тэгэхээр хүмүүжл бүх зүйлэрээ. Аа. Тэгэхээр та одоо Монголд хийч байж болноо, тэ. Бүр ингэ сонин биш. Аа гэхдээ та хилэндээс алхаад хин нэгэн гадаад хүнтэй уулзахад таны нэр сонин биш. Та Монгол л хэвгүй. Шууд Монгол бол шүү. Тэгээд та хулгай хийсэн, шудлаа ярьсан ч эсвэл хүн тусласан ч Монгол гэдэг нэрт танд зүгтэн. Тэгэхээр энэ нэг тийм ай том асуудал юм уу эсвэл биш энэ өрөөсөө яг бодитоор хүний амьдрал тохиолдог зүйл байхгүй а өнөөдөр бол Монголынхаа хил дотор Монгол дотроо би чигээд энэ бол зүгээр л нөгөө айлын галтгооны хэрүүл шиг байж болно а тэгтэл чин хилийн дэс алхаад бид нэг ингээд ажил бизнес юу гэдгийг юм хийгээ явахт чамд хамгийн том тулгарх зүйл чинь чи өөрөө биш монгол чинь байх бол тэгэхээр
Энийгээ одоо магадгүй хөгжиж байгаа зарим улсын иргэд үндэстэнгүүд ойлгоцсон учраас хариуцлагатай ханддаг юм байна л да. Тэр энийг ухамсарлахын тулд эхлээд ойлгоо. Тэгээд энийг амьдрал дээр хэрэгжүүлэхин тулд бүр ингээд нэг мэдэрсэн байна да. Тэгэхээр тэр үндэст нь нэг юм нэг алс яраатай нэг ойлголттой нэгт үнд зүйлтэй нэг зүйл рүү явж байна да. Мөн үү? А тэгтэл өмнө нь нүүдэлчдийн хувьд бол нүүдэг учраас амьдрал нь өөрө төрөөс учраас төдийлэн би нэг монголосоо ялхдаггүй байсан бол одоо болохоор суурьшмал нүүдлийн гэдэг юм үүсээд битгий гадаадтай битгий Монгол хүн чинь өөрө хот хөдөөгөр ялгараад хөдөө дотор аймгийн төв сумаараа ялгараад сум дотор одоо багаараа ялгараад ингээд бараг явж штеп. Тэгээ эн чи юуг илэрхийлж байна гэхэлэр тэр соёл маань өөрө хүчтэй байсан бол бодуулахгүйгээр ингээд бидний асуулыг аваад явхаар болчихжээ. А тэнгууд одоо бид нар бол хотчлоо, барамжлаа, ари өөр соёлыг маш хүчтэйгээр оруулж ирлээ гэж байгаа тохиолдолд нүүдлийн соёлтой зөрчилдөөсөөр харах. Нөгөө талаасаа эндээсээ бид нэр одоо юу гэдэг гол гаргалгаануудаа олж авах ёстой болчиход байхгүй. Аа тэгэд бүтэн өмнөхөө форматлал нөгөө бид нар одоо түүхт 2222 жил мэлгээд ярьж байгаа шүү дээ. Гайхалтай том тоол хэлээд. Тийм том тоогоо балруулдаж хайна гэдэг бол амар биз? Аим шигт. Тэ? Тэнгууд манай улс одоо юу гэдэг 100 жилийн түүхтэй гэж ярьмааргүй байгаа шүү дээ. Хадгалаад яг Монгол гэдэг нэрийг зүгсэн гэд бодох юм бол Чингис хааны 800 жилийн түүхийг ярьдаг тэ. Тэгээд дэлхий дээр одоо юу empire байгуулсан хэдэн улс үүдэг хамгийн том empire улсыг хоёр газар дээр байгуулсан улс. Гэхдээ тэгээд энэ түүхээсээ татгалцах юм уу? Магадгүй одоо бид нарыг одоо хүртэл амьдруулж байгаа одоо хүртэл амьгтай байлгаж байгаа шалтгаан чинь өөрөө энэ харагдахгүй мөртлөө бидний энэ бахархал болоод оршиж байгаа энэ зүйл чинь аахгүй. Одоо би ингээд гадаад хүнтэй уулзаад ярахад Монгол хүн гэдэг амар бахархдаг аахгүй. Яа тэгэхээр гэн би чи одоо монгол хүн шүү дээ тий би одоо бүр empire хэлсэн улсын хүн шүү дээ тэгж ярил манай монгол чинь гээд над нэг юм байна да тий би тэрийг тэр хүнд хэлэхэд өөрийгөө тэрийг ойлгуулахад тэр хүн ам хүндэлж байгаа байхгүй тэр энэ зүйл байхгүй бол би юугаараа бахархагдаж тэгээ тэр олон үндэстэн дунд би юугаараа ялгарх юм аа тийм биз дээ тэгэхээр надад энэ үнд зүйлүүд байгаа учраас би хайрцангуу нэг дээрэм тонвол одоо хулгай зилгээ хийх нь баг багаад шүү дээ тий Тэгэхээр одоо гаднаагаа маш олон монголчууд буруу зүйл хийгээд байгаа шалтгаан өөрөө юм. Яа гэвэл тэр хүнд хувийн эрх ашигтай байгаа болохоос биш цаашаа ботох тийм ойлголт алга. Тэр хүний буруу биш зүгээр л тийм л байж тарчиж байгаа хгүй. Тэнгууд одоо за яана одоо нэг энд ирсэн ганц монгол би иштэй хичээд байгаа хгүй. Тэгэхээр тэр хүнд нэг амбиц байна да тий. Тэр амбиц чинь л өөрөө одоо бидний бас нэг оршин тогтнох шалтгаан байхгүй. Окей, бүр ерөөсө Монгол гэдэг үслийг аваа хайчих. Тэгвэл тэгэл одоо юу гэдэг мөнгөл хамгийн чухал болно шүү дээ. Та түрүүн айгүй гоо чухал юм хэллээ л дээ, тий. Япон хүн гэхэр зам мэдээ цагаа барьдаг. Тэр хүн хоцроод ирэхээр гүчи чи Япон хүн биз дээ. Шууд тэр хүнийг хариуцлагатай шууд Япон хүн байлга. За герман гэл тэгэхээр бүгд чанар гэл тий. Герман хүн хүнээс гарч ирж байгаа тэр бүтээгдэхүүн мэдээ чанартай дэлхийн төлөө зөвшөөрч. А тэгвэл Монгол хүн гэхээр яг одоо яг юу байх ёстой юм гэдгийг бас айгүй тодорхойгүй байгаад дитг тэ. За тэгээд энэ дээр бас нэг би нэг иймийг сонсож байсан баг. Гадаадд ингээ олон орны одоо ингээ хүмүүс ингээл мэдээж одоо ингээ Европын төв Европ төр ингээл энд тэндээс л ирсэн улсууд ингээл тэнд Монгол дээлэн үсэд явж хахад хүмүүс шууд ингээ зайга тавиад холдоо толдоод өгч ин гэж байгаа хөөх. А зарим нь бол шууд одоо ингээ чи хятадас ирсэн өдрийг шууд асъя нүгэ би монгол гэдгээр ингээ шууд тэр хувцлалт юунаас нь хараад шууд өөрөө ирэхгүй хөндлөж ийн гэж байгаа байхгүй а тэр залуу зүгээр л жестэйг ингээ тэр гудамж авч бүр төвч тооч харахгүй энэ бол нэг чайна байна л гэж харагдаж байгаа байхгүй тэгэхээр бидний энэ хувтас идэлж байгаа энэ зүйл маань хүртэл ингээ бүр тэр эртээр үеэс эхлээл бусдыг бусдаар өөрийгөө хөндлүүлэх тэр болцоог гаргаж байсан тэр болцоо одоо орчны бүрдүүлж байсан ийм гой соёлтой түүхтэй арт түм байсан юм байна гэдэг надад нэг тийм ойлголт төрсэн баг. Тэг яг энэ чи одоо яг л бидний юм байгаад шүү дээ. Уг нь бол биднийх шүү дээ. Тэгэхээр бидний юм таа өгөөсгээд байдаг хотод орж ирэхээр дээл юу одоо жишээ нь би ингээд нэг дээлтэй альбан газар мазар ороод ингээд Монгол хөлтэй гэхдээ яг тэр нь арай гайгүй л болж л дээ нэг үе бодоход ихтэй л нөгөө нэг ингээд нэг ялгуурлаад чагаа юм шиг нэг тийм мэдрэгдээд идэх.
Яг оо тэр бол оо нэг нийгмийн хөгжлийн хувьд бол зайлшгүй. Зайлшгүй байх ёстой юм шиг. Тий, нэгд бол үнэхээр зайлшгүй. А хоёрд болохоор бид нар яг өөрсдөө таньчих юм бол өөрсдөө зөв үнэлж чинь. Зөв үнэлчих юм бол гадны хүнийг бас зөв үнэлж чинь. Тэгэхгүй болохоор нөгөө өөрсдөө нэг сайн мэдхгүй юу юм мэн үнтэй үнгүүгээ ялгаагүй хүн чинь хүний одоо сайхан санагцсан руу шуурна тий. Эсвэл хүний буруу үнэлж дүгнэн. Яг энтэй адилхан нөгөө нэг одоо юу гэдгийг Монгол хүн чинь өөрөө нэг юм оршин байгаа нэг юм шалтгаан байгаа шүү дээ тий. Тэгэл бид нэр трийг одоо юу гэдгийг хайгаал байнал та. Яг үнэндээ хайгаал. Тэгээд энэ шинэ үеийн соёлтой сүргүүлээл. Аа тэгээд энэ бүх процесс чинь нэг юм тодорхой төвшөнд хүрээд жих хоорондор бидний нөгөө нэг их сурулж авдаг байсан зүйл чи алга болчих гээд байгаа юм аахгүй. Тэгээ ер нь ч алга болно гэдэг дээр их олон хүн хэлдэг юм да. Тэгээд одоо сүлийн хүн нөгөө нэг солонгос руу нисэхдээ гэрлэн утраачаа гэдэг шиг сүлийн малчин ингээл байхгүй болоход л бидний нөгөө язгуур соёл ингээд одоо индианчууд үгүй болсон гэдэг шиг л тэгэл ингээд номон дээр контентэн дээр ингээд үлдэх юм байна л та. Гэхдээ яг энийг одоо тийм байхгүй хизээл одоо юу гэх юм нөгөө Монгол улс байгаа тохиолдолд мал байж л таарна монголчууд ингэж таарна л гэж ярих юм шиг байл л та. Тэгэхээр хувьсдаг гинэ. Хувьсаар агаад одоогийн бидний малчин гэдэг ойлголт 100 жилийн өмнө өөр байсан. Мал малж байгаа аргач өөр байсан юм байна. Яг тэрнтэй адилхан одоо мал малж байгаа хүн магадгүй 50 жилийн дараа мал маллаа гэхэд нили фермчсэн юм нили өөр л болох юм байна л та. Ингээд нөгөө бэлчээрийн мал ачих уу тэгээд яг тэр нэг эдлэгээ юу юу гэдээ ингээд соёлоод чинь ингээд хумигцсаар агаал тэгэл тэр их доройдхын цагт нөгөө нэг юуны асуудал чинь гарч ирэх юм байна л та. Одоо нөгөө чи хэр соёлтой хүн бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Одоо жишээлбэл зарим нэг эрдэмтэд зургт энэ төр ярьжлагаа шүү дээ тий. Монгол гэж юмд одоо соёлч гэж байгаагүй дээ. Соёлгүй ухраас л одоо хүртэл ийм үзэл бодолгүй нэгцэн юмгүй мөмгүй гэл ингээл шидэд хаяад идэг. Гэхдээ бодит байдал дээр хэрвээ тийм нэгцэн ойлголтгүй байсан бол эзэн гүрэнд байгуулад одоо ийм төвшөнд ингээд яваад ирэх үү гэж аахгүй. Тэгэхээр нэг юм байгаад байна да. Зүгээр би ч гэсэн одоо шууд монгол хүн гэдэг чи ийм байхгүй гэдэг дотор шууд хэлж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр тодорхойлж чадахгүй шүү. Тийм. Тэгээ энэнийг бол одоо ингээд тодорхойлохын хойноос бол явах хэрэгтэй юм шиг байна. Яг ямар төвшөнд, ямар төвшөнд явах уу? Жишээ нь би бол өөрийнхөө төвшөнд судлаад өөрийнхөө төвшөнд бүтээл дээр шингээгээд за монгол хүнд бол нэг ийм чанар байна, ийм чанарууд байна. Тэрийг контентоор ингэж илэрхийлье гэдэг нь бодлоодыг хийж байгаа байхгүй. Аа түр нэг асууж ирсэн. Яг анх яаж хийж ирсэн бэ гэвэл тий. Эхлээд миний хамгийн түрүүнд олсон санаа бол юу юм бэ гэхээр за энэ хэсэг дээр ажиллах хэстэн байна гэдэг ухамсарлаж байгаа. Тэгээд тэр нь юу байх вэ гэж бодонгууд 5-аас нэг 9 нас хүртэж байгаа ч юм уу хүүгийн амьдралаар тэр хооронд л яг тэр хүн гэл 10 хүртэл одоо Монгол гэдэг ахуй орчноо таних юм байна л да. Яг тэр амьдралаар нь үлгэр дүүрэл болгоод л ингээд гарах чий гэж утсан байхгүй юу? Санаа нь ерөөсөл тэр. Тэгэхээр яг тэр контент өөрөө хүүхдийн тол дотор юу үлдэх хэстэ вэ гэхээр уншихлээр сонирхолтой нэг юм түүх яваад өнгөрдөг. Тэр донд нөгөө гол өгөхөд байгаа мессеж нь ингээд тархинд нь үлдчихдэг. Тэгэхээр тэндээс бид нар нөгөө тайлбар толхих гээд байгаа та биш. Тухайн соёлын өвийн үнд сэн нь энэ вэжэ гэдгийг уран сайхны аргаар хүүхдийн толгонд дурсан жүлдэхээр л хийгээл тавьчих. А тэгсэн тохиолдолд хүүхэд ухамсарсан ухамсарлаагүй тодорхой хугацааны дараа ботход аа Монголын айр гэдэг чинь ийм юм байна. А Монголын одоо уртын дууных нь одоо тэрнэл гайхамшигтай юм байна гэдгийг л мэдэрчүүл дараа нь тэр хүүхэд эргээгээд нөгөө соёлдоо тэр зүйлд хандахтай ари өөр нүдээр харах болов уу гэж хараад байна л да. Та энэ номоо намайг жоохон байхад гаргасан бол одоо би ингээл эргээд ингээд бодсоочийг намайг жоохон байхад би ер нь ямар ном уншиж ямар үлгэр уншиж яг уу тэр үед намайг жоохон байхад тийм комик ном гэсэн сүртэй байсангүй л тийм тийм чи одоо ингэ шууд утгаар надад нөгөө протеино те крабас парабас те үүлэн бор гэн ор сардын энэ юмнууд л үлдсэн байгаа юм байна. Нөгөө та ингэ сайн ингэ нөгөө хүүхдүүдийн түүх болгон үлдээж те дурсамж болгон үлдээнэ гэ. Тэгэхээр энэ өөрөө бас нэг орсын бас нэг юм юу нэгэд те биднийг бас ингэ нэг юм одоо алав болгоход бас ингэ нэг соёлоо оруулж ирж байгаагийн нэг хэлбэр нь энэ байсан юм байна да гэж
Би саяг ойлгож авчихсан. Дэлхийн даяараа соёлын дайнд болж байгаа. Тийм, юу вэ? Соёлын дайнд эргэншил хоорондын л мөрөлдөн болж байгаа. Тэр нь яг хөө зүгээр хил язгаар янз бүрээр нөлөөлж очихсан. Тэгэхээр шашнаараа соёлороо л бид нэр одоо өршөлдөж штэй тий. Тэгэхэд бид нэр энэ дээр анхаарахас нэгдүгürt зайлшгүй шаардлагатай. А хоёрдугаарт манай энэ соёл чинь өөрөө ингээд шахагдаад байх хэлэр нэг сул талууд байна да. Юмаа ингээд алдаад идэг. Одоо тэр монгол хүний юм тасан цохимчтой байдал гэдэг нь шүү дээ. Тэр үнэхэр монгол хүний шин чанар мөн. Тэг монгол хүн гадна очиод ингээд дасаад байгаа гэдэг чинь нэг талаараа юмыг айгүй тийм энгийн хүлээж авдаг сайн талтай. Нөгөө талаараа тэр үнд чинь нэг юм яг энэ чинь юм байх ёстой гэдэг бодол байхгүй байна да. Аа эдгээр ингээд юм бол хайрцагт орсон бодол тийм. Эднээ бурхан энэ юм бол энэ. Аа хэрвээ тэгвэл бид нэр энэ чанараал ойлгоч хэрэгтэй байхгүй. Бусдыг хүлэн зөвшөөрдөг аливаа зүйлд баригддгүү энэ шин чанарууд магтгүй Монгол хүнд хамгийн их байгаа бол энэ Монгол хүний одоо өөрөмшүүлээд энийгэ харин одоо орчин үед илүү ашиглах гэж гэдэг юм уу те. Аа нөгөө нэг талаас нь яг тэр хүүхдүүд одоо ингээд чамд багт нь орсон номнуудаар ингээд дурсамж үлдээсэн биз дээ те. Тэгэхээр энэ соёл орж ирээд бид нарыг ингээд нэг бас хүмүүжүүлсэн байна да. Аа тэнгуут одоо дэлхийн нийт бол ерөөсөө яг дөрөвдөр суурсан бизнесээр хүмүүжж байгаа байхгүй. Японы хийсэн мангаг одоо Америкт ирж аяара үздэг дэлхийд тэр аяар үздэг боллоо шүү дээ. Тэгэхээр тэр үрээ ингээд японочууд үр дүндээ ингээд контент үйлдвэрлэлээр ингээд сулах шиж байна да. Энийг ч одоо зөвлөлийн хүч гэдэг байгаа биз дээ. Нэг соёлын зөвлөлийн хүч гэдэг. Тэгээ энэ аргатай чинь манай нөгөө нэг ардын аман зохиолт тэнцэхгүй байхгүй. Аль 17-р зуун зохиогдсон амар дамжид ирсэн үлгэрийг шинжлэх ухаан одоо юу гэдэг соёлын юм ингээд өндөр үйлдвэрлэлийн хэмжээнд ирээд хөгжцсэн юм. Индастри болтын зүйлтэй ингээ сөргүүлэхлээр манаа нөгөө нэг хэд шалтан ардын аман үлгэрүүд шалтан гэдэг нь одоо нөгөө дүрслэж буугаагүй гэдэг утгаар нь хэлээд байгаа шүү дээ. Тийм ерөөсөө шалтан гэдэг чинь байгалаар ахгүй юу. Одоо яг л бидний нөгөө соёл дэлхийн нийтээс ингээд тусгаарлагдаад үлдсэн юм шиг гэхдээ ингээд натур байдлаар аваад хүрээдэрлээ шүү дээ. А тэгвэл Монголд контент гэж байгаа шүү дээ. Агуулга гэж байгаа. Тэр агуулга маань бас хөгжөөгүй ингээд шалтан үлдчихгүй. Тэгэхээр гадны хүчтэй контент ингээд мультимедиа одоо юу гэдэг те анимашн ингээд орж ирээд ингээд технологийн хүчээр ингээд нүдгэхээр Монгол хүүхдэд нөгөө одоо юу гэдгийг онцлогийг нь ойлгох контент байхгүй хоёрын хооронд ингээд яг ингээд зөрчил үсээч байгаа бохон гарчид өнгөрч байгаа байхгүй. Тэгэхээр Монгол хүмүүс бол юу гэж асуудал танддаг вэ гэхээр Монголд орж ирж байгаа юм маш уян хатан танддаг. Нөгөө л яг нүүдэлчин зангаараа оос ах ороод төр энэ гоё юм байна ингээл хэрэглэж явчихдаг. Тэгтэл тэрний цаана юу болж идэг вэ гэхээр бид нэр одоо нөгөө даяаршилчлийнхаа ингээл зүйлд ороо явж идэг. Тэр ийм нөхцөл дээрээс л дахиад хэлэхлээр чи яг нөгөө нэг өөрийгөө тодорхойлооч ээ, өөрийгөө тодорхойлооч ээ. Тэр соёлын чи яг хий юм бэ гэхэл тэр яг энэний эсрэг дахиад бидний явуулах гэж юм болох тэр яг тэр нөгөө Монгол хүүхдийн онцлогийг гаргасан контентыг дахиж хийгээл тийш нь зүтгүүлэх. А тэгээд нөгөө талаасаа бол одоо нэг юм эцэгчүүдийн хувьд нийтлэг ярьдаг нэг юм байдаг байхгүй. Яа нэ одоо энэ гадны контент орж ирэх юм шиг Монгол хүмүүсийг баллаа барьлаа. Одоо хэвээр Монгол контент чи хийгээрээ хэвээр бурхан минь зин гэдэг байхгүй. Аа тэгүн гууд бод төдөл төр юу гэдэг вэ гэхээр тэр гадны контент хүүхд хүмүүжүүлэх хийж байгаа учраас сайн. Тэр чи өөрөө одоо бас тустай нэг соёл шүү дээ. Дөрөвдөр суурилсан одоо контентын соёл. Тэд нар бид нэг хэрэглээ сурчлаа. Аа одоо энэ дэр зүгээр л дутаад байгаа юм нь юу вэ гэхээр Монгол хүний онцлогийг шингээсэн зүйлүүдийг нэгдүгээр ээлжинд бид нэр хийх. А хоёрдугаар ээлжинд дэлхийн хүмүүст хүрч болох үс контентыг хийж дэлхийн нийтэд хүрэх. Дэлхийд бас үнэтэй. Гуравдугаар ээлжинд бид нэр одоо үүгээр одоо юу гэдэг юм бас индастри хөгжүүлж орлого олох. Асуудал энэ төлөвөө л явна. Тэрнээс шууд бол одоо юу гэдэг юм гадны нэг баатарын Google-тэйг энийг телевиз цацаал нэг зарим нэг компани ирэх нь авч энд борлуулаа. Тэгэл нэг хүүхэд хувцсыг авч өмсөөл а тоглоомын энд хэрэглээл. Ингээл бид нар бол яг дэлхийн хүмүүс шиг юм контентийг амьдралдаа хэрэглээс сурцсан соёлтой болсон. А гагцгүй одоо энэ соёл дээр Монгол гэдэг юмнуудыг хийлгээд Монгол хүмүүс, Монгол уран бүтээлчд, Монгол үйлдвэрлэгчд дотоодынхаа энэ зах зээлээс авах. Энэ орлогууд одоо сүүлийн үедээс гайгүй ингээд эхэлж лээ. Тэгээ энэ бол ерөөс хөгжлийн процесс л та. Цаг хугацааны асуудал тий. Одоо нэг бас нэг юм гайхалтай асуулт байна л да. За. За мэдээж би одоо энийг бас харьцуулаад асуувал одоо бас нэг тэнэг хэрэг болох байх л да тий.
одоо манай бомбардаа энэ одоо Монгол хүүхдэд миний бодлоор бол одоо яг Монгол цустаа одоо ёстой бүрэ лагаар хилээгөө хөх толбтой гэдэг юм шүү дээ тий. Тэр төрсэн хүүхдүүдэд хамгийн хэрэгтэй хамгийн түрүүнд яг ухаан орхотнд л ойлгуулж өгөх ёстой контент уншиж өгөх ёстой ном энэ болж таарат энэ л да. Тэгэхээр энэ маань өөрөө нөгөөний гадны одоо нөгөө хүчтэй орж ирж байгаа дүрэн дээр суурилсан нөгөө нэг соёлыг Америк соёлыг хүргээд байгаа энэний хажууд маань бас нилээн бас ингээд өрсөлдөх чадварынхаа хувьд бас нилээн бас жоохон дөрөө байгаал да тий. Энэ бол мэдээж шууд утгаараа эдийн засгийн холбоотой мэдээж дэмжлэгтэй холбоотой тий. Тэгэхээр энийг одоо монголчууд бид нэр дэмжиж гэвэл энийг одоо яг тэр дайны хүчтэй болгыг үл яг юу хэрэгтэй вэ өнөөдөр ихний хэлжинд. Одоо яг ийм нэг Монгол улс гэд байгаад тэгэд хөрс гэж үзвэл за бүх одоо зүйл энэ манай хөрсөн дөр урахгүй шүү дээ бүх одоо авчирсан өрүүд урахгүй. Тэгэн гут манай дээр одоо уул урахач гэдэг юм аялж уулшилч гэдэг юм ингээд нэг тодорхой өрүүд сулах гэдэг шүү дээ. Одоо манай улс өгчгэд одоо юм тэргүүлэх салбарууд гэдэг шиг. Тэгээ миний хувьд бол юу гэж хардаг вэ гэхэлэр Монгол улс яг одоо ийм хоёр том улсын дунд тэгээд ийм юу гэдэг хит байгалийн баялагаас хамааралтай ийм байгаа нөхцөл дээр тэгээд монгол хүн ийм цөөхөн байгаа тохиолдолд монголчууд энэ оюуны ажиллах тэр төрлийн одоо юу гэдгийг салбарууд руу орох. Тэгээд тэр дотроо одоо энэ контент үйлдвэрлэл буюу одоо энэ дүр төрх суурилсан соёлын бүтээлч үйлдвэрлэлийн зөвлөгчний салбар руу орох. Тэгээд тэр дотроо дахиад орохдоо бүх одоо юу гэдгийг кино үйлдвэр бариад тахтай гол юм шиг. Яг гол бидний хийх хэсгийг хийх ч гэдэг юм ингээд одоо нэгсэн энэ бол өөр нэгдүгээр асуудал бодлогын асуудал зохион байгуулалтанд орох юм биш үү? Тэг. Яг гол бодлогын асуудал. За. Одоо шинэ би Монгол том үйлдвэр барих эсрэг гэдэг юм баггүй. Аа. Том үйлдвэр бариад Монголын цөөхөн хүмүүсийг бүгдийнхээ үйлдвэр ажилтан болгож яах гэдэг. А тэрний оронд боловсролын систем дээр реформ гэл ярьж ш, тэг. Зүв хийгээд Монгол хүнийг одоо юу гэдэг юм Израиль хүн шиг өндөр цалинтай өндөр мэдлэгтэй цөөхөн мөртлөө маш одоо дэлхий дээр гол зүйлүүдийг хийдэг. Тим хүмүүс болох ч хөгжүүлэх төр илүү анхаарлах хандлага мөрөхгүй. Аа. Мөн малчт нь байдаг юм байгаа. Тодорхой хүмүүс нь маллахтаа тэрийг маш одоо өөрөөр малдаг юм бол. А гол асуудал нь хаана вэ гэхэлэр бид нэр одоо нэгсэндээ тэргүүл хийгнэндээ энэ контентын салбарыг бүтээлч үйлдвэрлэлийг оруулж ирэх ёстой юм шиг байна. Тэгээ нэнийг одоо магадгүй төр засаг болон нийгэмд энэ чиглэл ажлын хүмүүс ойлгуулах хэмжээнд ажиллах ёстой юм шиг байна. Хамгийн түрүүнд хэлж. Би л өөрөөсөө л хардаг шүү дээ. Одоо жишээлх юм бол би ингээд Монголд 15 жил юу хийж байна? Комикс хийж байна. Тэгээд саяхан бас нэг жилийн өмнө надад нэг санал ирсэн тий. За. Токио руу юм уу, Бангкок руу ингээд яг 15 жилийн гэр хийгээд би одоо зарагтлаа. Тэгэхээр одоо юу гэдэг юм? Хувийн хувьд аваад үзвэл өндөр орлоготой, нэр хүндтэй. Тэгээ яг өөрийнхөө сонгосон, сонирхсан мэрэгчлэр ингээд явж байгаа. Нэг юм сонголт. А нөгөөх нь бол Монголдоо одоо яг энэ хийгээд ирсэн юм аа, үржлүүлээд хийх. Ийм хоёр сонголт ирж байгаа байхгүй юу? Тэгээ би ямар сонголт хийсэн бэ гэхээр манай багийнхан ямар сонголт хийсэн бэ гэхээр эндээ хийя. Боддоо би одоо 15 жил тасралтгүй энэ зүйлд бэлтгэгдчихэд гадны нэг компани дээр очиод нэг хэсэг нь болоод нэг ажил хийм. Хувь хүний хувьд бол тэр бол надад сайн. Сайхан. А гэхдээ л би энд бэлтгэгдчихэд тээш явж бэлтгэгдчихэд ингээд бэлтгэж бэлтгэгдчихэд миний хамгийн гол одоо юу гэдэг нь бүтээлч цаг үе энэ Монголд үлдэхгүй нь шүү дээ. Би ингээд яваад өглөө. Би яд хамгийн удаан магтдаг юм Монголд энэ чиглэлд бэлтгэж байгаа хүн. Би яд өгөхөр одоо энийг үржлүүлээд юу гэдэг тэр цаг хугацаа хэр хүн зарч болох бол энэ орон зай хин тэнх хин тэ энэ дэр хин одоо ажиллах бол. Окей, чамаар Монгол улс яадаг чи тэр амиа одоо явжлахгүй чи нэрэн чи хэрэггүй гэж болно. Тэр нэг том бэрхлээт биш. А гэхдээл тэнд би нэг компани дээр одоо юу гэдэг өөрөө хөгжөнгөө тэр байгууллагын ажлыг хийх тэнцэж байгаа болоод явж байгаа сайх. Гэхдээ надад тутахгүй байхгүй. Тэгтэл би энд өөрийгөө айгүй их тоосон хэсэг нь болохоор энд би хийвэл хэд хэд юм хийвэл үгүй мөн хэрэгтэй байんだ гэж өөрийгөө тоож штэ. А тэгтэл энд бол мэдээж мөнгө төгрөг юу юу зөндөл юм хэцүү штэ. Одоо соёлоо үүсгээд зах зээлээ үүсгээд чи наана бизнес хий, наана ажиллаж амьдар чадахгүй бол одоо боль эсвэл зайл гэдэг л ийм ертөнцийн штэ. Одоо яг Монгол бол. Тийм. Тэгэхээр
нэг талаар нь харах юм бол нөгөө нэг эх оронч сонголт юм шиг мөртлөө. Нөгөө талаас нь харахад бол хүн нөгөө дандаа хамгийн өөрт зөв гэсэн сонголт хийдэг байхгүй. Тэгэхээр миний мэдрэмжээр бол би 15 жилийн дараа зарагдаад буцаж ирээд энэ юм хийхэд эсвэл тэр чигтээ цаана тэнд шингээд дуусах. А нөгөөх нь бол яг эндээ юмаа хийгээд энд тэр нэг юм чинь бас баймар шүү дээ. Тэгээ энд тэнд тэр юм чинь урах боломжтой шүү дээ. Тэгээ энэ Монгол улс чинь эндээ хөгжих хэрэгтэй байгаа шүү дээ. Эсвэл ингээд эндээс нэг мөнгө олж аваад тэгээд ингээд дандаа гатгшаага зөөгөөд нисээ тах юм уу? Улс нь улсаасаа хулгай хийгээд тэрийг офшор тансанд хийгээд тах юм уу? А эсвэл энэ улсад төрж өсч бойчичаа тэгээд бушуухан гайгүй хөгжилтэй улсад очиж ажилд орж амьдмаар байгаа юм уу? Юу нэг монголчууд энэний төлөө яваад байгаа юм уу? Тэ. Тэгээд энд одоо азгүй золгүй бүтгүү гарууд нь үлдээд ингээд амьдрах ёстой юм уу? Гүү штэ. Энэ улс чинь ингээд үүдээ сүвлүүлээд авчираад бид нар үдийн хүртэл явцсан. Энэ улсад энд яг одоо энэ цагт энд хүүхдүүдтэй контентыг энэ зүйлийг хийж ижил бид нар одоо юу гэдгийг энэ цаг үеийнхэн үрийг гүсдэх ёстой байгаа штэ. Бид нар чинь өмнөх үеэсээ сайн инж тэр мууг инж тэр гав инж тэр ингээд бүхэл өвлүүлж авсан юм аа л бийсэн шүү дээ гэдэг юм. Тэг магадгүй одоо чинь манай өвгдөөс тусгаар тогтнолоо 100 жилийн өмнө сэргээгээгүй бол тэ магадгүй одоо энэ арсын хувьсгалаа хийсэн юм хийгээгүй мэдхгүй. Ингээд тодорхой хүн зүйлүүдийг хийгээгүй бол бид нар өнөөдөр өр Монгол шигч байчиж болно шүү дээ. Бүгд найрамдах хятад ард улсын захын мууч, ар Монгол гэдэг мууч, нөгөөх нь өр Монгол гэдэг мууч. Тэ? Тэгэл тэр гэхдээ тэгээд тийм хувь зээч гэсэн одоо бид нарыг бас одоо жоох арчаатай байхгүй бол ирээдүйд 30 жилийн дараа ч юм хүлээжлах шүү дээ. Тэ. Тэгэхээр үндсэндээ бол Монгол улс бол өөрөө оршин тогтнох алгүй, Монгол хүн байх чалбгүй. Эртнэсд бол бид нар ерөөсө халбгүй. Тэгэхээр халбтай байлгаж байгаа шалтгаан бол бид нар өөрсдөө, биднэрийн соёл, биднэрийн хөгжил, биднэрийн одоо юу гэдгийг ирмэлцэл баггүй. А тэгээд хүн ингээд өөрийнхөө амьдралд арчаатай ч юм уу чухал хандахгүй байгаад өргөдөж болдог шиг үндсэндээ ч гэсэн энэ асуудлаа шийдэхгүй байж хад мөхөж болдог, тусгаар тогтлоо алдаж болдог. 800 жилийн өмнө манай одоо өвөгдөөс биднийг нийлүүлээд ертөнцийн супер тухайн цаг үеийн супер улс болгож болж исэн бол тэр дунд нь бид манай өвөгдөөс шүү дээ. Бид нар биш. Бас тусгаар тогтнолоо хоорондоо хэрэлж чаад алдаад тэгээд бид нар бүр зах нутаг болоод бүр мартагдхаа хэмжээнд түрээд устлаа гэж яригдах хэмжээнд очижээ. Тэгээд дахиад бас манай өвөгдөө центр золио үе үсгэж одоо юу гэдгийг тэмцэж барьжээ ингээд бид нарт одоо тусгаар тогтнол гэдэг юм авчирч шээ. Тэгэхээр энэ хүний амьдрал гэдэг бол ганцхан өөрөөс нь хамаарахгүйгаас гадна одоо юу гэдэг гэр бүл ахトゥ улс үндэстэндээ хүртэл холбогддог тийм зүйл учраас энийг одоо юу гэдгийг ганцхан өөрийнхөө өнцгөөс харна гэдэг бол энэ бол одоо юу гэдгийг хүүхдийн юм уу залууны л асуудал байна. Төлөвшөө тодорхой хүнд үрхлэр хүн бол заавал бусдыг бодож, нийгмээ бодож, өмцтэй бодох хэмжээнд очтгол юм байл т хүний хөгжил гэдэг нь. Тий. Би бол эхлээд одоо сонирхлоо комикс хийж эхэлсэн. Одоо бол ингээд юу гэдгийг те тодорхой хүрээнд ингээд хариуцлагад хүлээгээд эхлэн гот. Бас өөрөөсөө гадна өөр юм бодтгол юм байл л та хүн чинь. Тэ. Аа тэнэс эхлээд бол одоо юу гэдэг Монголын үндэсний контент тэр тусмаа өв соёлын талаарх комик хий гэж би хэрэвсэ. Сонирхоогүй байхгүй зүгээр л хүүхэлдэ ингээ нөө комик нам зургт нам идэх юм болёо л гэж бодсон. Хүүхдийн хүсэл маань явсаар агаад хамгийн анхны нэгдүгээр хүсэл бол. Тэ. Тэр маань өөрөө явсаар агаад тодорхой хугацааны дараа эгийг харахад би ч хүүхдүүдэд хүрдэг контент хийдэг ажил хийгээд эхлэхлэр чинь ари өөр бодогч байна да тэ. Тэ. За тэгээд манай хүүхдийн үеч за тэрнээс доош үеийнхэн мэдээж бомбартаа танилцсан бомбартаа хүмсэн тэн дээр гарч байгаа түүхийг мэднэ ингээд та бидний нөө яриад байгаа нүүдлийн соёлын талаар ойлгоно монголчууд юу хэргэлдэг яад үгэснийг мэдэж аавна тэгээ танд эргэгээд баярлаа гэдгийг миний хүүхдийн үеийнхэн танд нэлээ хэлэх баха яагаад вэ гэхээр тэр гой дурсамжийг та үлдээх тэр болцоог ин та бомбартаагаар үлдээж өгч яг үүндээ ингээд би яг ингээд өмнө бодож байгаагүй мэн таныг яриад ингэсэн чи би бодсон чи миний дурсамжинд бол нөгөө протеин нөгөө юу л байгаад байгаа бохоггүй юу тий зурагт одоо энэ юмуд нь тахаа нэг ардын үлгэр бол нэг одоо яг орж ирэхгүй хамгийн хүчтэй надад үлдсэн нь бол одоо энэ манжи үлгэр зүлгэр тий тиймэрхүү юмуд нь үлдээд байгаа бохоггүй. За тэгээд хүүхдүүд маань бол танд баярлалаа гэдэг хэлнэ. Тэгээд
ер нь одоо яг энэ ажлыг ингээ хийгээд ингээ явж хахад ер нь хэр эсэргүүцэлтэй тулгарч юм. А бас хэр их дэмжлэг авч юм. Энийний та нэг балансыг хэлээч. Аа. За, ихсэн л юм байна л да. За. Ах одоо 10 жил төгсөөд оюутан болоод эхэлсэн. Аа. Тэгээ нэг 20 настай дээр би нэг тодорхой шийдвэр гаргасан. За. 20-оос 30 нас хүртлэе би. Аа. Аяг энэ сонирхсон сэдвэр явъя гэж бодсон байхгүй. Тэгээ наав хэлж явахд бол ямар асуудал байсан бэ гэхээр Монголд одоо юу гэдгийг хүүхдийн юм контент ном хийдэг газарч байхгүй тий. Ингээд энэ салбар ч өөрөө нэг хөгжөөгүй. Дээр нь юм хоосон орон зай. Тий. Тэгэхээр надад одоо нэг бол гадагшаа явж энэ чиглэлээр сурах. Ийм нөхцөлөд л үсчихэж байгаа юм мөнгөнд байдгүй ингээл. Тэгэхээр хүмүүст би юу гэж харагддаг байсан бэ гэхээр ерөнхийдөө нэг юм эсвэл нэг өөрийнхөө ертөнцид амьдарч байгаа нэг баг байдаг шүү дээ. Мөнгө олдгоо. Ажилд ордгоо. Тэг нэг юм амьдрал карьер байхгүй. Тэгээ комик гэж юу ч юм бөө мэдг юм ярьдаг. Адаглаад найз нөхдөөс өсвөлөөр хилжлээс. Чи одоо болоо. Одоо чи ингээд амьдралгүй юм боллоо шүү дээ. Тэгээд тэр ингээд нөгөө нэг уран бүтээлч хүн ч юм уу эсвэл тодорхой юм сонирхлын хүмүүс ингээд хэсэг хийж байгаа л тэгээд нөгөөтгэн амьдрал болохгүй. Тэгээд ингээд амьдрал нухчуулаад ч юм уу тэгэл архичсан болตก ч юм уу нэг юм байдаг юм байл та. Тэр үднээс бол намайг хүмүүс айгүй эсэргүүцсэн байхгүй. За чи ийм хийх вэ? А тэгтээ нөгөөтгэн бол их гимгүү нэг өөрөө л хөөрхий зурж мурддаг шиг юм болох. Тэр ингээд нэг ширэмэрэний болон цуугаад ингээд нэг бас ад үзээд тахгүй тий одоо ингээд уус төр мөр хийгээл ингээд зургтар хэрүү шуугаа хийвэл магадгүй өө чи одоо уус төр болж чадахгүй юм байж бити ингээд төвчөнжээгээл ч юм уу тий. Ингээд тийм салбарууд байгаа байх л та. А манай эн чинь болохоор өөрөө нэгдүгээрт нэг байхгүй шээ. Хоёрдугаард энэ бол хуу хүний өөрийнх нь гэдэг нөгөө өөрөө л мэдгэдэг шиг харахаар бол ямарч ашиггүй. А одоо болохоор нөхцөлөд ямар болж байгааг тэгэхээр эхэлжээс үедээ харьцуулах юм бол комикор намайг хүмүүс таньж гэн. А тодорхой хэмжээний би одоо юу гэдгийг олон туршилтуудыг энэ хугацаанд хийлээ. Яг энэ чиглэлээр жишээлэх юм бол одоо юу гэдгийг нэг дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн уралдаанд нь төрүүллээ. Миний одоо зурсан зураг, ном, манга Киото, Японы Киотогийн мангагийн музейд хүндэтгэлийн танхим тавигдлаа одоо архивтэл байна, тийм. А зүүн өмнөд Аз ч юм уу ингэ тодорхой яг энэ манга комик ертөнцид явахд намайг хүмүүс таньж ийн. Тэгэхээр би бол ямар ч байсан нөгөө нэг эзэмшсэн мэрэгжилтэй болвол үр дүн гаргасан. А одоо бол бодогдож байгаа юм болохоор манай ус чинь хөгжиж ийн л тоо. 2000 оны их үед ингээ контент гэд ярихаар ер нь бол гэд үтгэсэн бол одоо бол хүүхдийн асуудал, хүүхдийн контент гэдэг юм за ер нь Монгол хүний асуудал чинь тэр үед тайцуулах бол илүү давуу талтай болсон байна. Мэдээлэл технологи одоо интернетийн хурд мурд манай нийгэмч өөр ингээ хөгжсөн байх, дэвшсэн байгаа тоххой. Тэг хэвлэл мэдлэл хүртэл гоё гардаг болчих юм ингээд хүмүүсээ хэл ус сайжирч ийн. Ер нь бүх юм ирэн гэдэг наашлаад байна. Гэтэл таны бүтээж байгаа бүтээлийн хувьд бас үр дүн гараад байгаа шүү дээ. Тий, одоо жишээлх юм бол нэг муу цанч манаа нэг хийж байгаа контентийг хүлээж байгаа бас нэг хэдэн 1100 уншигч байна. Энийг чи хараас өдөр шөнөгүй ингээд ажиллаж байгаа надад бас нэг 10-аад хүний багт ингээд ажиллаж байна. А зүгээр мэдээж нэг бас саад бэрхшээл бидний чадан чадахгүй зөндөө юм байна. А гэхдээ зүгээр өнгөрсөн хугацаанд би өөрөө ажиллах ингээд дүгнээд харахад монголчууд яг энэ контентын чиглэлээр яг энэ дүртээс үүссэн бизнесээр одоо нөгөө энтгийн болиуд гэдэг шиг монголын ийм чиг гарах бүрэн боломж байна. Хэд хэдэн нөхцөл байна. Нэгдүгээрт бол монголчуудын өөрсдийнх нь энэ соёл түүх үү бэ. А хоёрдугаарт бол энэ монгол хүний өөрийнх нь хөгжүүлж чадах юм бол ур чадвар байна. Тэгэхээр энэ гуравдугаарт бол одоо дэлхийн өөр нийт өөр энэ төрлийн бизнес бол одоо маш том бизнес юм. Цикл нэ тий орон зай байна. Тэгэхээр энэ орон зай дээр ингээд гарахлаэр би бол одоо нэг 10 төсөл хэрэгжүүлэх гэж хичээж байгаа. За. Тэг энэ 10 төслийг хэрэгжүүлсний дараа нэг 15-аас нэг 20 жилийн дотор бол монголчууд бол зүгээр нэг ном биш, зүгээр нэг бомбардаа биш, зүгээр монголчуудын гэдэг юм чиглэл дэлхийд дүү олоо өрөө тэндээс монголчууд мөнгө олох боломжтой. Тийм одоо юу гэдэг ажил байна. Жишээлх юм бол миний эхний хийсэн төсөл бол банк гэдэг хүүхдийн төсөл байсан. Тэр бол одоо юу гэдэг 2010 оны үед хийгдээд ингээд Монголын хүүхдийн нэвтрүүлэгт бол ингээд өөрчлөлт оруулад тодорхой төвшингийн үр дүн өгч өгсөн. А хоёр дахь одоо миний хийж байгаа төсөл бол бомбардаа гэх төсөл байна. Энэ бомбардаа бол одоо яг гэдэг
ямар ч байсан манай улсыг ингээ хэлийнтээс алах болсон. Тэ? Тэгээд одоо Япон зарагддаг ч юм уу тодорхой одоо ингээ Монгол соёлыг сурчилж болох юма гэдэг ийм туршилтуудыг хийхсэн. Бид нар жишээ нь Японоос мөнгөнд босгоо Солонгос, Тайланд, Индонез гэх мэт ийм улсуудтай хамтраад би чинь хүүхдтэй хасаа хүүхэлдэйн кино хийж үцхийг мөрөөдсөн. Тэ би хийгээд үзлээ. Жишээ нь хой хүний үед ч гэсэн ингээ би нөгөө үзэхснэ үзэж байгаа хгүй. А одоо цаашд юу вэ гэхээр бид нэр дахиад одоо шинэ төслүүд хэрэгжүүлж байна. Жишээлх юм бол одоо манай эхлэлж байгаа 3 дахь төсөл бол түүхэн төсөл аа. За. Тэгээ тэр түүхэн төсөл бол энэ контентер дамжуулаад хүүхд залуучуудад түүхийг ойлгох. Шинэ үеийн түүхийг ойлгох. Социализм юм биш те. Яг одоо сайн гарч ирч байгаа. Манай түүхийн салбар ямар хэмжээнд хөгжиж байгаа. Тэрэн дээр гарч ирж байгаа хамгийн сайн гэж болох зүйлийг залуучуудтай үгүй. Тэрнэш бол бүгд л бид нар лаг байсан гэж мэдээд байдаг шээ. Яг яагаад лаг байсан гэдэг мэддэггүй шүү дээ. Тэгтэл нөгөө үндсэн нөгөө дөрвдөр суурилсан. Тэ. Тэх гих мишлингэр дөрвдөр суурилсан контент. Гих мишлингэр ингээд нэг 10-р төсөл хэрэгжүүлсний дараа Монгол улс яг энэ дөрвдөр суурилсан контентын бизнес дөрвдөр суурилсан ертөнцийн монголчуудад байдаг. Яг нөгөө Японы манга ертөнц гэдэг шиг, Америкийн комик ертөнц гэдэг шиг монголчуудын комик ертөнц гэдэг нэг юм үсгэдэг аахгүй дэлхийд дэлхийд а тийм тэд нар нэг тийм байдаг. Тэр нь энэ онцлогтой ийм ийм орлоготой ийм эргэлттэй ийм одоо юу гэдэг нь багтаамчтай зах зээл гэдэг нь эргэжчихлээх байхгүй. Одоо бол японочууд бол бүр инний бор стратежик мастерписүүдийг бол хийж штэ. Одоо жишээ нь Наруто бол одоо ингээд дэлхийд өөрийг ингээд харуулчихлаа штэ тий. Одоо дөрвдөр суурилсан бизнес бүгдээр суурилсан маркетинг тий юу байдгийн одоо комик бүгдийг ингээл одоо Нарутог мэдхгүй ер нь юу одоо ер нь ховор юм аа тий байхгүй одоо жишээ нь японочууд яг энэ дүрдэр суурилсан манга дээр суурилсан бизнесээс жилдээ олдог орлого нь одоо оргил үе юм уу гэдэг жил болгох янз бүр үлээх хэд оргил үе ихэд нэг жилд олсон орлого нь 13 тэрбум доллар манад оюу толгоо орж ирээд одоо дотоод нийт бүтээгдэхүүн дээ зэгтэй Монгол улсын түүхэнд 13 дөрв доллар төрчихсөн байхгүй. Япон ямар болоо салбартай байлээ. Тэр дотор зөвхөн мангагаас 13 тэрбум долларыг нэг жилд олж ийн гэж боддоо. Тэгэхээр энэ Наруто ч зөхиомл үсттэй. Наруто зөхиомл. Зөхиомл ямар бодит юм байхгүй. Уу яг одоо нинжа гэдэг нэг юм Японы соёл юм шүү дээ. Тэр соёл дээр ийм одоо дүр гаргаж ирж. Дүр Наруто гэдэг дүр гаргаж ирж байгаад. Их одоо тэр хөвгөл юмнууд нь Японы үлгэр мүлгэрээс ингээд авсан байдаг байхгүй юу? Тэгэхээр тэр чинь л хилээд байгаа юм. Тэрнээс шиш бол манай бомбардаа шиг заавал бах байдгаар дийлтэй байх алгүй байхгүй юу? Тэгэхээр жинхэнэ нинжа гэдэг одоо хос санаа аваад тэр соёлоос Японы соёлоос авч байгаад орчин үеийн бүгд ойлгохтдаг энэ контент хийлэр хийгээд дэлгэр үсцаад соёлооч ойлгуулад мөнгөөч болоод ингээд амьдраад байгаа хүмүүс л хайхгүй. Би чинь бол одоо Японд яг Наратогийн зохиогчтой уулзаад бүтэн бараг өдөр уулзчихлээс. Тэгээд ийм гурван давхар Перу гэдэг эстүүд байгаа. За. Тэгэл ингээд тент чинь гурван давхар том байшин дотор тэг чинь хідэг хүн байна гэж хэлээ. 300 хүн байсан гэлээ. Тим хүмүүс тэр Нарато гэдэг хийх юм төлөө байж байгаа юм чинь. Сүүл тэр шатсан студ биш үсттэй. Тэр чинь болохоор ари өөр штэ. Ари өөр штэ тий. Угүй тэгээд одоо энэ чинь ингээ харахаар манай Монголд бол юу ганцхан тэр нинжагийн одоо тий түүх гэлтгүү манад маш олон дүр байна. Түүх нь байгаад байгаа үсттэй. Манад болохоор юу байгаа вэ гэхээр нэгдүгээрт Монголын нүүдлийн гэд соёл гэдэг суур байна. Суур нь байна. А тэр дотор одоо нөгөө бидний хэлээд идэг ардын хамун цохол нь байна. А гэхдээ энэ бол аль ч үндэстэнд ерөнхийдөө байдаг бол манаахыг би юу гэж таваад байгаа юм хэлэхээр ерөнхийдөө бид нар өөрсдөө одоо ингээд хоцрогдол маань өөрөө сүлдээ давуу тал болно гэдэг шиг. Нүүдлийн энэ одоо сорсон гэж байгаад байгаа байхгүй юу? Оригиналаар нүүдэлчд байна. Оригиналаар ингээд явжсэн зүйлийг тэмдэглээд аваад үлдсэн юм бас нэг соёл байна те. Тэр энэ дээрээс ингээд нөгөө энэ хөрсөн дээр энэ барууны энэ дэлхийн контентын үрийг суулгаад нэг юм ургнаа да тий тэр онцлогтой юм урах гэдэг байгаа байхгүй их өөр юм урах гэдэг тий тэгэхээр трийгээ бид нар тэр соёлч нь тэр одоо үлгэрч нь ганцаараа энэ дэлхийд гайх болохгүй энэ дээр ч н одоо заавал нөгөө нэг дэлхийн технологи авчирч суулгаж
тийм хүлэмж барьжээ тэндээсээ урмал гарч ирнэ гэж аахгүй. Тэр товчор хэлэх юм бол би бол одоо Монгол хөрсөн дээр хүлэмж хийчихээ цэцэг ургалах гэж оролдож байгаа байхгүй. Тэгээд тэндээс юу гэдгийг амжилтаа сорт гарах юм бол монголчууд бол хэд үеэр ингэж итгэх юм толох гэдэг байхгүй тий. А тэр том амбиц нь бол тэрний төлөө ажиллаж байгаа. А жижиг хэлбэр нь бол одоо юу гэдгийг нэг дотоодынхаа зах зээл дээр эсвэл одоо хитүүнийхээ цалин сайхан тавих тухай ажил хийж штт тий. Одоо бол дэлхий рүү одоо энэ том утгагүй гарчих واخа гэж бодож байна. Манай одоо бүх монголчууд ямар мундаг одоо тий. За мэдээж одоо өлгий болсон Япон бол тоого таныг бол үнэлээд ингээ тий. Ингичлээ. Одоо ингээд эмчэнэс чинь намжаад дэлхий рүү гарахд бол нэг шат бол одоо агсан байх гэж бодож байна. Одоо Дэнхөө гэдэг хамтлаг манай соёлыг Монгол одоо тий энэ юу гэдэг ямар вэ гэдэг одоо дэлхийд одоо ингээд тамглаал яваад байна шүү дээ тий. Одоо араас нь ингээд энийг яг араас нь миний бодлоор бол одоо энэ гоё замыг энэ гоё мөсийг ингээд хаглаад гараад ирцэн энэний араас л бид нар ингээд зөксөлтгөө дахиад хүүглдэн кино гэдэг дахиад уран сайхны киногийн ч юм уу тий. Ингээд ара араас нь гэвч бодлохороо ч гэдэг юм уу ингээд дэмжээл бид чинь ийм мундаг соёлтой ийм мундаг тээ түүхтэй ч гэдэг юм уу одоо хөгжмийн юмд бол бид төр юуг бол шивэдэд ирээ тоглож яхад нь бол ингээд харсан байхгүй шивэдийн мундагуд ингээд бүр бэстүүд нь ирж хараад тэгээд тэр манай барьсан манай тэр хөөгийн тээ барьсан байгаа хөгжмийн хараад үгүй яаж ингэж дургаад байна гэдэг дээр л тэтэр бүр ингээд ангаагаад байж байгаа байхгүй. Яг л яг энэ шиг л одоо ингээл ара араас л гаргачмаар санагтаад байна. Тий, яг одоо нөгөө хэрэглэгчүүний хувьд бол нэг гоё юм байгаа шүү дээ. Эсвэл одоо нөгөө үзэгчүүний хувьд ингээл юм маань ингээл цаашаа гоё яваасаа гэл тэгдэг. Тэгтэл одоо ингээл нөгөө бодит байдал дээр чинь яг тэр юм амжилттай болохын тулд маш их нөхцөл бүрдэж ижил амжилттай болд юм байна л да. Аа тэнгууд одоо жишээлх юм бол манай хүү юун дээр суурлаа гэн гот явж явж тэгээд нөгөө нэг өв соёл өөрсдийнхөө язгуур урлаг дээр суурилж тэн дээр дахиад хөгжүүлэлт хийгээд магадгүй одоо олон улсын супердюсингийн газартаа ажилласнараа ингээд амжилт үзүүллээ шүү дээ. Тэгэхээр ингээд альва юм бол нэг юмас юу гэсэн хамаардаг. Маш олон талт юм цогц ингээд универсалны бежиж төгсөөжиж юм ингээд юм болдго юм байна л да. Олон юмнууд нийлжээд яг нэг юм болж байгаа хгүй. Яг тэрнтэй адилхан одоо Монголд ингээд гарч байгаа энэ орлдлууд энэ үзэгдлүүд бол өөрөө эхлээд хамгийн эхлээд бол дотооддоо их тийм одоо хансан төвшөнд очих хэвээр байл. Би яг одоо өөрөө нөгөө дотоод Монголд тоо гэж үү? Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр тэр чинь өөрөө нөх хөрсн олно. Манай өв тийм манай өв соёл чи өөрөө энд ингээд хөрс болж шít. Бид нэр тэр улс оршин тогтоход өмнөх түүх өмнөх одоо явж ирсэн тэр соёл. А яг тэрнтэй адилхан эн дээр ингээд дахиад шинэ контентын юм зах зээл үүсгэнэ гэвэл дахиад энд нь хөрсөн. Жишээ нь би бол энийг би ч одоо бараг 2010 оноос хойш л гадагшаа ирэмжлэлтэй ажиллаа. Одоо бараг Монгол улсын соёлын элч болтлал ажиллаа тий. Тэгээд ботход ингээд гадна яваад яг тэр мэрэгжлийн одоо жишээ нь сая би ингээд олон улсын төсөл хийж үзлээ шүү дээ. Тэгэхэд ингээд процессыг хийгээд яваад буцаад ирээд миний одоо ойлгох хамгийн их ойлгох юм юу нэхэлэр монголчууд ингээд гадагшаагаа гараад буршуухан амжилт үзүүлээл тэндээс мөнгө олж ирээл ингээд гэл хийдэг юм байна. Ингээд бол болно. Энэ бол бас нэг зам нь. Цай бол надад тэр яг боломж нээгдлээ. Аа тэгээ яг тэр боломжинд хүрээд яг тэр нөхцөлд ингээд харахлаэр Японы зах зээл дээр гэдэг бол үндсэндээ орлого олчих шиг Японы зах зээл байхгүй. Тэ. Японд л. Тэ. Тэнгуут би Японд амжилттай байх, магадгүй Америкт амжилттай байх нэг хэрэг. Аа, Монгол дэлхийд амжилттай байх бол шал өөр хэрэг юм байна л та. Ялгаатай. Ялгаатай. Тийм. Тэгэхээр өнөөдөр Монголын хүмүүс дотоодынхоо ч тэр ер нь контентын дутагдaltaй байж хахад дэлхий бол дутагдалгүй шүү дээ, тий. Гэх мэтлэнгэр ингээд нэг юм асуултууд гарч ирж байна. Аа, яг энэний цаана юувч явж юу байгаа нь гэхлээр энэ Монголынхаа газар шарон дээр л бид нэр одоо хамгийн сайхан хотыг байгуулж хамгийн сайхан боловсролын системийг хийж хамгийн сайн одоо юу гэдгийг уран бүтээлийг хийж тэгээд эндээ бид нэр сайхан болох амьдрал руу явах ёстой юм билээ. Би бол одоо сүүлийн нэг 2 жил энийг л их ухаарч ин өөр төр. Тийм тийм тэгэхээр энэ газар
нутгийг энэ байгаа улсыг бид нэр дэважин шиг болох төлөө л Монгол хөл явмаар юм билээ. Тэрний төлөө гадагшаагаар суур, тэрний төлөө одоо сурга юу гэдгийг дадлаг хийж тэнд амьдэр нүүднэ, окей, тэнд юм хий. А гэхдээ л явж явж хүн хаана буцаж ирэх юм те энэ нутагт ирж байгаа байхгүй. А би бол гадна ингээд ингээд өнгөрч байгаа монголчууд юу гэж боддог вэ гэхэлэр нэг бол их харамсалтай байдаг бах нутагтай ангины хяса тавьсан та гэдэг нэг тэр үгүй бол үнэхээр юм нүүдэлчин одоо нөгөө шин чанараар тентгий хүн болдог бах өөр яг ингээд дуусаад герман болцсон тэгээд сайхан байдаг бах а хэрвээ тийм л биш бол тэр хүн яагаад тент байгаад байгаа энэ сайхан байж чадахгүй гон төлөлт тент очиж байгаа байхгүй гэхдээ тэр хүн маш олон бэрхшээлийг давж байгаа байхгүй ах дүндөөсөө хоол их нутгаасаа хоол тэгээд төрөл хилэрээ ярихгүй тэгээд хүн цагаач гэж харагдаж тэгээд тэдний гарсан хүүхд тэрний хүүхдүүд нь тэр нийгэмд байр суурь олох гэж хичээж байгаа байхгүй энэ тийм гой хүсэх зүйл нь тэгтэл биднэрт их орон байна тусгаар тогтнол байна өөр соёл байна үнэт зүйл байна хөгч хирээдүү байна тэ тэгэхээр бид нар энд яагаас их амтрах вэ бүгд яагаад гарахыг хүсэж байгаа асуудал байгаа даа. Тэгэхээр би бол монгол хүн болж төрсний хувьд Монголд амьдрахын ихэнх цагийг өнгөрөөж ясаад явах хүсэлтэй. Энэ нь би гадагшаа явах дурггүй гэсэн үг биш. А энэ нь би заавал гадаадд очиж аяг уух ёстой гэсэн үг биш. Гэж би бодож байгаа хгүй. Тэгэхээр энэ сэтгэхүүн энэ ялгаа болон онцлогууд дээр энэ нөхцлүүд дээр монгол улсын өөрөө сайн арих юм бол сэтгэлгээнд дээр л бидний хөгжлийн төвшин байгаад байгаа хэрэг байхгүй. Тэгэхээр сайн контент хийх, эсвэл сайн үр дүнд хүрэх гэдэг бол явсаар агаад хамгийн сүүлийн хана хаана очиж ийнэ гэхэлэр сэтгэлгээ. Өнөөдөр одоо чинь Эрдэнэ гэдэг хүн ямар сэтгэлгээтэй хүн бэ гэдэг дээрээ л тодорхойлогдож байгаа. Тэгээд тэр сэтгэлгээд орч нэг хандлага мандлага болсрол молсрол бол чадвар ингээл ороод баг цай орч. Тэгэхээр би сэтгэлгээнийхээ хүрээгээр харц сэтгэлгээнийхээ хүрээгээр хийж сэтгэлгээнийхээ хүрээгээр л тэлж байгаа хөгжиж байгаа. Яг тэрнтэй адилхан Монгол үндэстний сэтгэлгээний харж байгаа аси хараа хөгжиж байгаа хөгжлийн бодлого гэдэг юм чинь тодорхойлогдож байна. Тэгэхээр бид нар өнөөдөр магадгүй яг хитрхи өнөөдрөө эсвэл хитрхи жижигэн сэтгэж байгаа хальтаа. Тэнд л бидний зовлонгийн шалтгаан байгаад байгаа болохоос биш. Эрдэнэс том дэлхийн том монголчууд том байхгүй. За. За та бүхэн ярилцах цаг ер нь өндөрлөх тийш хандж байна. Тэгэд энэ одоо өнгөрүүлсэн цаг хугацаа бол за бүтнээрээ сонсож байгаа хүнд бол бас одоо шал дэмий цагаа зарцууллаа гэж бодогдохоор тийм цаг хугацаа өнгөрөөгүй гэдэгт бол би бол хөвдөө олцсон хувь итгэж байна. Бас нёгийг бодож хоёрыг тунгаах тэгээ би яг хинбэ гэдгээ эргээд нэг бодох тэр шансыг олгосон яриа та бүхэн дундаас гарсан болов гэж би л хувьдаа бодож байна. За тэгээд сүүлийн хоёр асуулт байна. За тэр нь юу вэ гэхээр одоо ингээд таны яг ингээд хичээл зүтгэл ингээд энэ бүх хийж байгаа юмд яг үндэ одоо таны араас ингээд боловсон хүчээр ер нь хэр бэлтгэгдэж явж байна тий. Энийг ингээд залгуулаад аваа явах. Магадгүй таны араас нь 3 4 хүн байгаад энэ маань зогсож гүйдэг би одоо жоохон харамсах сэтгэл төрөөд ийн л та. Энэ маань ер нь хэр ингээд залгамжилж явах тэр бэлтгэл юу юм хин хангаж байна. Уу яг өмнө одоо эхэлж байхад бол би бараг ганцаараа л байсан л та. Тэгэл нэг найз нөхдөд уруудтаал ингээл оролцуулаад хүн болгонтой баг болчихгоо ингээл явсан. Тэгэл яг энэ ч нөгөө явж явж нөгөө миний дур хобби болж хувирал хүмүүсийн хувьд бол одоо юу гэдэг сонирхож үзэл болдог ч юм уу тийм. А одоо бол бодит байдал дээр хүний нөөцийн асуудал бол хамгийн том асуудал болсон. За. Тэгэ энэ ч бол аргагүй. Энэгээр сургуул алга. А энэгээр одоо юу гэдэг ингээд нийгэмд ихтгэл өнөмшл бас баг байна тийм. А тэгтээ сайн зүйл нь юу вэ гэхэлэр одоо миний хонос гарч ирж байгаа залуучууд энэ контентер чинь өсөж хүмүүж цэн гэх байхгүй. Бүгд аним манга, бүгд хөглөлтэй кино, киног мэднэ. Тэгэхээр би ирээдүйд бол их ихтэй байдаг. Яа тэгэхээр энэ тасрахгүй гэдэг. Тий. Яа тэгэхээр энэ хүмүүс чинь энүүгээр хүмүүж цэн байхгүй. Одоо бид нар бол зургтны үеийнхэн. Биднээс өмнөхөн ингээд явхлаар радионы үеийнхэн тий. Тэрнээс өмнөхөн магадгүй одоо нөгөө гэрт магтаа сонсчихсан тий. За ингээд ингээ явчихсан баг. Одоо манай хүүхдийн үе болоод одоо тэрнээс ч ингээд үеийнхэн болов зүгээр л
интернет дээр суурилсан үеийнх юм биш шүү дээ. Тэгэхээр ингээд нэг үе үе чинь өөрөө ингээд сайн муу талуудтай ингээд байдаг бол хойшлох тусам контентын үнэт нь контентын одоо эргэлт бизнес мөнгө улам л гарна. Яагаад гэвэл тэрүүгээр тижээгдэж, тэрүүгээр амьдарч, тэрүүгээр ярилцж байгаа бүх үтэн дэлхийн ертөнцийн бидний өмнө гардаг ч байгаа юм. Тэгэхээр энэ рүү Монгол орохгүй гэж хайчих орно. А зүгээр энд бид нар өөрсдийнхөө юуг нь аваад яаж хөгжүүлээд ямар хугацаатаа байх вэ гэдэг нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал нь бол бид нар одоо ингээд залуучдыг авч ийна, бэлтэж ийна. Өнгөрсөн одоо 10 жилд хамгийн том тулгарсан проблем бол ээж аав нь 20 хэдэн жил хүмүүжүүлээгүй нэг би 2-3 жилийн дотор хүмүүжүүлэхгүй юм байна л гэдэг. Тэгэхээр энэ бол бас л манай суур улсын өвөгдөл. Тийм. Аа сүүлийн үе зүгээр сони юм ярил. Ихэнхдээ л бид нар чи одоо юу гэдэг юм зураач, дизайнер ч юм уу ийм залуучдыг ажилд авдаг. Тэгээд дээд сургууль төгссөн байх тусмаа хоцрогдчихад. Оо ямар харамсалтай. За тэр тусмаа дотоодод төгссөн бол бүр хоцрогдталтай. Аа. Тэгэхээр одоо манай баг хүний нөөцийн сонирхол хайш очиж ийн гэхэлэр баг сураагүй 10 жилээ төгсөөч. 10 жилийн залуучууд. Манай одоо ажлын баг талын бүрдүүлж байгаа залуучууд бол ингээд 10 жилээс эхэлсэн залуучууд. Тэгэхээр нэгэн дөнгөж дээд сургуульд орохгүй явж байхад нөгөөх нь өөрийнхөө брендийг эхлүүл явж шээ. Энэ хоёрын хооронд их ялгаа байна да тий. Тэгэхээр боловсрол болон сургуулийн асуудал тэр тусгаан манай салбар төр бол ийм стандарт сэтгэлгээ ямар ч хэрэггүй. Тэгэхээр бид нар бол илүүтэйгээр энэ интернет дээр суурилсан энэ зүйл дээр одоо юу гэх юм. Бидний дагуу YouTube гэдэг багш байна тий. Гэх мишлэнгээр ингээд өөр өнцгөөс нь харуулсан юм байна. А гагцгүй одоо юу гэдэг юм. Энэ зүйл чинь тодорхой хугацааны дараа манай одоо төр зөгийн хэмжээнд ойлгохдох хэвээр байна. За энэ яг ингээд хөгжүүлмээр юм байна гэдэг. Одоо жишээ нь Японы одоо сангийн сайд байгаа Тороо гэдэг хүн. 2000 онд юунд явсан байна? Францад явж байхдаа тэр үеэр танаа манга гэдэг үг комиксус тусдаа манай тол бичгэн дээр төрөл болж орсон. Би тас үг болж орсон гэсэн байна. Па. Тэгэхээр одоо юу гэдэг юм? Тэр Асу Тороо гэдэг хүн надтай уулзаа бас ярьж хэлсэн л та. Тэгэхэд би манга гэдэг бол дэлхийн соёл болсон гэдгийг ойлгосон. Тэгээд сая одоо энэ Коизуми гэдэг ерөнхий сайт чинь нөгөө Абэ ерөнхий сайт чинь юу ярьлаа шүү дээ. Нөгөө Марио гэдэг бидний хүүхд тах тоглодог гэсэн тоглоомыг ингээд аваад сурталчилгаа нь манга, комик, нарат энтер гэж гараад тгийж авчихсан шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг 300 жилийн өмнө ч юм уу Японыг торг одоо юу гэдэг вар энтер тодорхойлж исэн бол тодорхой хугацааны дараа бол самураа, нинжа гэдэг ингээд үй үйийн тий эсвэл робот сансар мансар гэж тодорхойлсон юмнууд явжсэн бол одоо Японы улсыг ани манга тодорхойлдог болсныг улс нь хүлээн зөвшөөрсний илэрлэл нь улс нь өөрөө энэ төрлийн уралдааныг зохион байгуулдаг. Улс нь өөрөө одоо гэдэг олимпийн эрх авахтай тэр бааtruудаа ашиглаж шүү дээ. Тэгэхээр нөгөө юм өөрөө хөгжөөд нийгэмд хүлээн зөвшөөрөгдөд тухайн нийгмийнх үнд цөл болно гэдэг зүйл өөрөө юм л дээ. Аяг тэрнтэй адилхан одоо тодорхой хугацааны дараа Монголын одоо юу гэдэг улс энийг ойлгол улс маань ойлгол төр засаг маань энийг хийдэг уран бүтээлч салбар нэг жихэн за тэгээд ард иргэд ингээ ойлгож хэрвэ чадвал энэ өөрөө манай улсын ихний 3-т орох юм уу магадгүй ихний 5-т орох тэргүүлэх салбар а гагцгүй одоо энийг ингээ би ярихлаэр хүмүүст юу гэж бодогдчихаа гэхэлэр үлгэрийн ярьчин даа л гэж бодогдно. Өдөрт өдөртлөг тийм л хэмжээний хол байгаа. За за а бүр айгүй сонирн болчихлаа. За яг байна. А за одоо төгсгөлийн нэг асуулт нь би тэгэхэд аль болох энэ асуултыг орж байгаа цочид болгоноос бас асуумаар санагддгийг. За тэр нь юу вэ гэхээр та бол Улаанбаатар хотын иргэн тий? За мэдээж улаан аль нэг дүүргийн бас харьяа байгаа шүү дээ. Тэгэхээр мэдээж бид нар энэ хотод амьдарч байгааг энэ хоттой бас нэг тий хариуцлагатай энэ хоттой бас нэг тий одоо өгсөн эргээд хот нь бидэндээ бас өгсөн ийм юу байх ёстой юм шиг надаа. Тэгээ иргэн байх ёстой юм шиг, хотын иргэн байх ёстой юм шиг надаа санагддгийг. Тэгэхээр та энэ хотын иргэн энэ хөгжилт ч гэдэг юм уу, энэ жүрэн та өөрийнхөө хувь хүнийхээ зүгээс бас таны гэр бүлийн зүгээс ямар хувь нэмрээ оруулж байна вэ? Улаанбаатар хотынхон хөгжилт ч гэдэг юм уу, тэ?
Тэрийг таны хэлээч. За лав шууд хамгийн анхныхаар бодогдохоор бол юу бодогдож байна? Энэ хотод амьдрал би одоо амьдарч байгаа явдал нь өөрөө энэ хотод шууд хой нэмрээ оруулж байна. Сонгон амьдарч байгаа. Тийм, сонгон амьдарч байгаа явдал нь энэ хотод бол яг би бол хой нэмрээ оруулж байгаа гэж бодож байна. Яа түлэнт чинь би татвар төлж дээ тийм ингээд одоо бензин авт юм уу яа тий тээ байр мэрийнх нь тогны мөнгө төлөөд. Тэгэхээр бол эргөө өнөө үед бол би энэ хотод бол хангалттай одоо юу гэдгийг хариуцлагатай ажиллаж амьдарч байгаа. Аа. Одоо адаглаад одоо маш цонхон голгож байгаа. Хүний машин руу сүү цацахгүй байна тий. Аа. Тэгээд одоо яадгийг автобусны мөнгөө төлөхгүй зугатахгүй байна байна ч гэсэн ингээд ямар ч дэмжгүй. Аа зүгээр би хоттоо зориулаад бомбардаа тэр би нэг дугаар оруулах гэж ботсон. Аа за. Тэр нь болохоор манай хот ч өөрө 350 эдэн жилийн түүхтэй ингээ хүрээвсэн байсан. Ингээ энэ суршаад өднөр чинь 300 жил болсон байна л да. Аа. Тэгээд би яг нэг ном ингээ зориулж тухайн үеийн хүрээний амьдралыг мэдрэгтэл нэг ном хий гэж бодоод байгаа хэрэг. Аа ямар гоё юм бэ. Тэр дээр нэг түүх тэнд гарч ирэх юм байна шүү дээ. Тэр ном дээр бомбардаа энэ хүрээнд ирээд тэгээд энэ тухайн үед хүрээний амьдралыг дээрээ үзээд богдын өргөмөл хүүтэй уулзаад цаан нь хараад ямар гоё юм бэ. Яг юм. Тэгээ тэр үеийн Монгол одоо хүрээний хүмүүс ингээд яаж тэр үеийн хүрээний хүүхдүүд бас тийм ямар байсан бэ гэдэг ингээд бүр нүдэнд нь ингээд харагдтал төсөөлөл ингээд нэг ном хий гэж бодд тийм. Аа зүгээр яг эргүү үеийн үед бол боддөг юм бол зөндөл байгаа л та. Одоо жишээлх юм бол манай хотынхан ингүүл гоё те тэгүүл гоё те гэдэг бол зөвхөн зөндөө санаа байдгийг. Аа тэгээд магадгүй одоо юу гэдгийг тодорхой хугацааны дараа хэрэгжүүлэх тийм чадамжн дээр ирүүл бол өөрт байгаа хоттой зориулж болох бүхнээ зориулахад бол билээ. Таны хувьд бол те. За за. За тэгэхээр миний сүүлийн асуусан асуултанд бас сонсож байгаа үзэгч та өхөн бас өөрөө өөрөө нэг бодоод нэг хариулж үзээрэй. Би энэ хотод амьдарч байгаагийнхаа хувьд хотынхон хөгжил цэцгэлэт би юу нэмэр хувь нэмэр оруулаад байна ээ. Эсвэл хотынхон хөгжил цэцгэлэт би юу нэг гай болж амьдраад байна уу? Эсвэл хувь нэмэр оруулж амьдраад байна уу гэдэгт аягүй сайн бодорой гэсэн үднээс би бас ингээ орсон зочин болгоныхон төгсгөлт ч юм уу эсвэл дундны энэ асуултыг асуудаг байгаа. За ингээд өнөөдөр миний подкастт одоо сэтгэлээсээ сайхан ярилцаж бас нэг зүйлийг нэг талаас нь бодоход тусласан танд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээ миний яриа одоо та бүхний залхаагаа өгөж бод. Тэгээд дээр нэг нэг юу гэдгүүлээ хүмүүсийн одоо бас нэг өнцөг байна. За. Тэр нь бол аль болох нөгөө нэг ад үцхгүйгээр тэгээд нэг тийм миний илүү юмнасаа илүүтэйг агуулгыг нойлох гэж хичээгээрээ сан гол санааг нь харах гэж хичээгээрээ тэр нь шүү би юу сони биш шүү. За баярлалаа. Танд амжилт хүсье.